олон жил гадны хөгжим, гадны соёлыг шүтэж ирсэн нэг хотын төвийн нөгөө нэг соёлыг шүтгчд, гадны соёлыг шүтгчдийн бараг л оройд нь явлаа. Тэгээд баг багта өвөө эмээ тэрэ хөдөө очдог байсны өвөө эмээгээ дагч хөдөө явдаг байсны нэг тэр цөөрн оройо он чаддаг. Ах уу жоохон мэддэг. Тэр нь тэр жоохон л хүчин зүйл надад одоо эргэхэд нөлөө өгч байгаа хөөхгүй. Зүгээр сайхан ярилцъя хэлэн тэ. Маа мөнгөний гой уугаас тий зүгээр кофе уу. Кофе уугаад ярил л та. Айргу уу. Айргу уу. Одоо сайхан айргу уугаад ярил л та тий. Зя тэгэд нэг юм өртөө. За эхэллээ. Мэдхгүй зүйлээ мэдж авъя. Таны мэдхэн Nomadic Podcast. За сайн байцгаана уу? Мэдхгүй зүйлээ мэдж авъя уриатай. Таны мэдхэн подкаст, нүүдэлчин подкаст, Nomadic Podcast маань эхлээд бэлэн болж байна. Өнөөдрийн цочоо Амирт маань манай 50 гэр студи хаймарт маань үйлдэл ирсэн. За маа номын жорын үүсгэн байгуулагч Базар Сүрэн. За, за сайн уу шээ. Сайн уу. Сайхан үйлчилж байна. Сайхан уу, сайхан. За. Бүр танаа энэ өрөөнд дараад ирсэн чинь яг Монгол гэрт соцсон. Хөдөө гамш хөдөө очсон, найзэндээ очсон, Булгаар мөгтөс зайргу утсан сууж байгаа юм шиг юм гоё. Мэдрэмж төрж байна. Тэгээд сайхан юм эхэлж байгаа юм байна. Баяр хүргэе. Баярлалаа. Их баярлж байна. Сайн уу бүтээр яг ерөнхийдөө оршил яриагаа ярьж явах та. Ярсэн. Тэгээд энэ манай 50 гэр өстөд. Одоо 50 гэр Монголын одоо өвөг эцэг, Монгол гэрүүдийн өвөг эцэг гэр гэж явдаг юм байлаа. Одоо хант гэр үүсгэсэн юм байсан. Тэгээд ийм цанхраа тоонтой тий. Одоо яг ийм өнцөггүй яг утгаараа бүр ингээ энергийн хөрөмтлөл үүсдэг тийм гэр юм байлаа. Тэгээд энийг манаас очиж энэ залуучууд манай 50 гэр төслийнхэн манай одоо контент нь зөриулж ингээ хийж өгсөн. Одоо инновац хөвлөр юм. Энэ бол зөвхөн бургасаар хийгддэг байсан бол одоо ийм матсан унаар хийж та хийж байгаа юм. Сайхан гэр дээрээс. Энерги нь гоё байгаа шүү дээ. Маш гоё. Яг энэ жолом гэж нэрлэдэгтэй нэлээд төстөө. Ягаад тэгэхээр жоломч гэр гэдэг. Тийм, жолом гэр гэдэг. Ягаад тэгэхээр би ч нэг хөдөөний хөөхөд ховд амгийн булган сонгийн торгоо тайлыг хөөхөд тэгээд тэр чинь хаваржаа, намаржаа, зослон үйлжээгээ 4 жилийн дөрөв үйлрэл нүүдэг. Одоо нь үйлчл байгаа. Тэмэндэ гэрээ ачаал. Тийм шүү дээ. Тэгээд нөгөө гэрээ энэ 5 анта гэрээ 3 тэмэн дээр ачдаг энэ одоо одоо минимал гэж яриад байна те энгийн амьдралын хэм маяг чинь нүүдэлсэн соёлч нь одоо булган одоо ховд амгийн булган сан нь бол байж л байгаа. Тэгээд яадаг гэхээр хавчаахаа гэж юм байдаг. Яагаад тэр нь яадаг гэхээр хоёр ханыг нүүдэлсэн дунд ингээ гэр барих боломжгүй ч гэж нүүдэлсэн дундаа 7-8 хоноод явж байгаа юм чинь хоёр ханаа хоёр талаас нь нийлүүлэл. Дээд талд нь тооноо тавиал. Тэгээл одоо туургаараа хоёр талд нь бүтээгээл. Тэгээл хавчаахаа. Тэр хавчаахаад энэ чинь нэг их зүйтэй нэг 3 хүн бол ороод ингээд унтчихдаг. Аа, жижиг майхан болгож байгаа. Жижиг майхан шиг л одоо хэлбэртэй болчихж байгаа. Тэгээ тэр нэг юм 3 хүн ороод унтчихна. Тэгээ 2 авчихаа байрал хөөтөд унтчихна. Тэнгүүд аавч ирээд гэхээр нөгөө энэ тооно одоо тоон хийх жоохон төвхтэй яг унаа газар хатгаад хөлийн газар хатгаад ингээд унаа ингээд тойруулаад хийчихэр яг энэ үүн шиг жолом нэртэй юм. Жолом нэртэй тийм яг одоо дугрыг бүрдээ тэр очдог хөхгүй. Юу сая уцад явж байгаа тийм тэр нэрийг би мартачихжээ. Гой нэртэл яг ингээд энэ урц шиг болгоод зүгээр туургаараа ингээд цаган бүтээсэн. Тийм одоо баг л урц болгоцсон л одоо яг л явуулын л болгож байгаа юм байна л дээ. Одоо цаатны урц л ажиллах юм байна. Тийм тийм. Энд тийм ямар гоё хийсэн. Тэгээ энэ харин бас гоё инновацны их гоё байсан. Тэгээ энэ бол Монгол нүүдэлчтэй одоо яг өвөг эцэг гэр болж одоо явдаг юм байна лээ. Одоо анх нэг урцнаас л дараагийн хөгжлийн инновацн л болж бий болол явсан юм шиг л байна. Одоо хүн төрөлхтөн үзлээс ярил тээ. Тэгээд нэг сайхан байр хилжлээсээ наа тээ. Жолом гэдэг гоё брэнд хийх хэрэгтэй юм байна. Бас жолмын аа хэлбэр авах хэрэг тий. Яг энэ Монгол гэрийн үүслийг ингээд судлахаар чи бас реги хүн гэхэд ийм соёлын тухай юм яриад бүр ингээд гэрийн үүслийг судлаад ингээд ярьж ин гэдэг бол би их талархчээ. Ягаад тэр миний ойлголт юу гэхээр реги хүмүүс бол гадны л нэг юм соёлыг одоо шүтсэн гэдэг юм уу те одоо реги чи угаасаа нэг урсгал нь тийм Jamaican шүү дээ Jamaica те өөр соёл те Африкан хөгжим Африкан хөгжим тэгээд одоо сүүлийн үед би яг уу бас нөгөө хэнийг сонсоод байгаа юм л та нөгөө жохойн сонсдог чинь Bob Marley тэгээд тэнд бас ингээ хүн сэтгэл татах юм байдаг юм бил би ч нэг тийм сонирхтгүй Монгол соёл урт энэ боог гэл ингээл яриад байдаг яг ингээ одоо яг уу тэндээс би нэг юм ойлгосон юм хэрэг
муу соёл, муу үндэстэн гэж юусэн байхгүй. Өөр л гэж байгаа. А өөрөөр л ялгаатай байгаа болохоос биш. Муу соёл ч юм уу тиймэрс байхгүй. Тэгэхээр энэ ягаад ард түмнүүдийн амьдрах юм аяг соёл нь өөр байгаа та гэдэг нь өөр гэдгээр л давуулахос биш. Бусдаар давуу гэдэг юм ерөөсө байхгүй гэдэг юм ойлгосон баг. Наад чи бас гоё ойлголттой шүү дээ. Тэгээд чамаг ингээд юм реги хүн те. Би ч хоёлаа нэг намар нэг юм бороотой гоё дээр танилцсан шүү дээ. Тэгээд чи гоё эрэгэд болаал. Бид уртын тод болоо ямар гоё юм те. Байгальт те. Маш гоё те. Бороо ороод айраг уугаал манай хүрэ айраг мэт шүү дээ. Тэгээд ингээд бодож яхад тэгээ сая ингээд ураад ингээрсэн чинь реги хүн одоо би нэг хийх гэдэг олон жил бодоод яваад байдаг. Бодоод яваад байгаа зүйл бол бодлолоо л үлдээд таах. Тэнгүү чи шууд ингээд хий таин одоо үсэлээ хүмүүс өрөх хэстэй гэдэг ингээ яриад эхэлж ин гэдэг бол их баярлалаа. За за баярлалаа. Маш сайн санагдаж байна тийм. Одоо тэ харин яг л түрүүн бас ярьжсэнчлэн би бас яг тийм гадны соёлыг бол эхлээд сонирхцсан. Эхлээд монгол соёлыг юм шиг сонирхдггүй байлаа. Энэ гадныхыг сонирхдггүй байсан шүү. Би ч бол монгол соёлыг өндөө сонирхдггүй байгаа. Тэгээд гадны соёлыг сонирхож судалж ингээл бүжгийн хөгжмүүд, олон хөгжмийн төрлүүд, за дууны хөгжмийн төрлүүд олон стилтэй бандтай хамтлагтай байж үзэл. Тэгэл тэрийг чинь дуртай хоббит болохоор аюу сайн судалж байхгүй. Одоо Bob Marley бол би сайн ярьж байна. Бараг өгүүлнэ. Түүхийн ярина тийм тийм. Bob Marley одоо 9 хүүхнээс 13 хүүхэдтэй гэхдээ ярина шүү дээ. Тийм их залуудаа өнгөрсөн. Гэхдээ маш их олон зүйл. 30-ийнхээ 36-атай таа өнгөрсөн гэхэл. Дэлхийн агуу хүмүүс эрт өнгөрчдөг юм байгаад. За ингээл ярил ярина. А гэхдээ ягаад ингээд өв соёл руугаа явсан бэ гэхээр өсөл түүний хэлдэг манай соёлоос муухай биш юм байна. Тэг муу соёл гэж байдгүй юм байна гэж яг үнэхээр юм бид. Манай соёл бүр харин ч баг агуу юм байна. Яг баг гэж хэлж байгаа зарим хүмүүс уурлах л байна. Үнэхээр агуу гэж байгаа тийм. Гэтэ яг би нэ залууч хөдөл зөөллөд байгаа санаа л юм л да. Юу өөрөө залуу яг тэдний төрлөөс мэдхгүй хүмүүсийн төрлөөлөлөөс мөртлөө тэднийг бас үгүйсгэж боломгүй байна. Тэдэрт мэдхгүй байх нь тэдний буруу биш байгаа юм. Эхчлэн нацыг эргэж ирэх үү. Мэдхгүй шүү дээ. Тэнд яаж нөлөөлсөн бэхэ надад жоохон байхад нэг л оч байсан. Тэр өвөө эмээгээ дагаж хөдөө нэг ганц хоёр зундаа ганц явдаг. Нөх хүүхдээ айл хүүхдийн мөрө гуйж ундаг. Хоббитой. Тэр л намайг одоо эргэхэд нөлөөлсөн. Өөр юу ч биш. Тийм учраас л одоо жоохон ч гэсэн оч хүмүүс төгхөн аягүй зүг юм байна. Тэр бол дараа нь гал болдго юм байна тий. Гэсэн санаад. За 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 тийм үү. Одоо би хариу хийж гээ. Тийм баярлалаа. Яг уу одоо нэг хэцүү юм байна. Бид нар одоо та жишээ нь өглөө гэрээс гараад нааш хэрхэн тулд би хэрвээ хөдөө байсан бол вирт басаад морь аргамжанаас авчраад эсвэл одоо өвөл болсон байна. А өглөөний босч өсөгчөөд тэгээд авчраад нэг тэжээлээ нөхчөөд имейллээ тасаарлаад унаад ирэх баг. Тий. Одоо тийм боломж бид нар таалга. Бид нар гараа такси барьж гээ, тий. Тий. Эсвэл алхаад ирж гээ. Тий. Давтсан сууж гээ, тий. Тий. Ягаад тэр нөгөө нүүдэлчин соёлоос бид нэр юм суурьшмал соёлжилж байгаа. Тэгэхээр энэ нүүдэлчин соёлоосаа бид нэр яг юуг нь аваад юугаа битээгээд тэгээд цаашаа алхах юм бэ гэдгээл бодох хэрэгтэй болчихд. Залуучуудыг буруудах арга одоо аргагүй гэж. Ерөөсө буруудах ямар ч боломжгүй. Ягаад тэгэхээр би 7 жилийн өмнө одоогоос 2014 5 оны үед нэг телевиз үзчихсэн чинь ETV гээд телевизээр сэтгүүлч яваад ингээд гудамжинд явж байгаа залуучуудаас Монгол 5 хантагаар хэдэн унтай вэ гэдэг асуулт асуусан байхгүй. Тийм биз. Тэгээд хариулж байгаа хүүхэд өгөөсөө байхгүй. Хоёр л өгөхгүй, хоёр ч үлдэхгүй, тав байл үү те. Нийлээ гэж юм байна. Тэгэхээр тэрийг хараад тэгээд ингээд Facebook дээр ингээд харах хүмүүс тэрийг доорд нь төвчлэн буруутгасан. Юу дандаа буруутгасан. Монгол алдсан, Монгол биш, соёлоо мэдхгүй. Тэгээд тэр хүмүүсээс би асуухаар хэдэн тэгээд ингээд асуухаар тэр хүмүүс өөрөөсөө хариулчихдаг байхгүй. Тийм шүү дээ. Өөрөөсөө чад мэдхгүй юу нэ? Бустыг буруутгах. Тийм. Энэ яагаад тэгэхээр нэгэн тогтоод өссөн. Ээж аав нь одоо магадгүй одоо бидний багш хөдөө өсөөгөө. Магадгүй юм шиг ингээд хөдөө амралтаар явдггүй байсан ч. Яаж мэдхэ? Бүр төсөөл байхгүй шүү дээ. 5 антагаар 5 антаа гэж хэлж ингээд чинь бүр ямар төсөөл байхгүй юм шиг. Тийм үстэй. Тэгээд би өөрөө бацсан. Аа угаасаа буруудах юм шиг боломжгүй юм байна. Хайн залуучууд хэлж өгөх систем нь зааж өгөх систем нэр гэл. Зөв зөв. За за хоёлын яриа гой зүйл рүү чиглэгдэж байгаад маш их баяртай. Тэгээд тэр манай бас зочноо бүтэн танилцуулааг байгаа. Тэгээд одоо бас бүтэн танилцъя гэж би бодож байна. Би бас базраага мэднэ. Базраага гоё ном бичдэг гэж мэднэ. Гэтэл би
өв соёлын бас багш байдаг гэсэн юм байна гэж бодсон тэгснэ. Манай хүн ч өөр адуучин өдөө өссөн зөндөө болон юм одоо универсал буюу те юутай байгаа бохоггүй чадвартай байгаа. Тэгээ эндээс нь бол бие бүлэг тийм олон чадвар учраас бас суралцсан мэдээ. За ер нь хөдөө амьдрал бүч өсөөг учраас яг асууя гэж бодож байгаа шүү заяа. За тэгээ хоёул юу вэ? Сайхан айраг уугаад 100 шат. Энэ манай хөхүүрийн манай айраг байгаа. Гоё юм байна. Хөхүүр айраг зоогийн маань тэргүүн гэдэг нэртэй брэндийн айраг байгаа. За тэгээ жилийн дөрөв айлэр айраг авах боломж. Энэ бол айраг одоо ч юм гэдэг чинь айраг гараад тэгээл хөөхт байхад 103 сар айраг уугаал. Тавны маха идэл өссөн шүү. Яг хөө гоё юм. Ингээд хэрэглээнд оруулаад ирж байгаа нь гоё. Чи өөрөө нөгөө яаж нүүдэлчний соёлоо одоо очин цагтаа яаж хөлнийлэх вэ гэдэг энэ өөрөө юм хийж байгаа маш чухал ажил тийм одоо жишээ нь манай нөгөө баяр сайхан баяр баяр ахトゥ баярын гэдэг наад брэндийн би энэ жишээ нь Монгол гэрээг 14 дахин багсгасан маш табар болсон доо тийм маш табар багсгасан тийм энэ чинь өөрөө яг ингээд яг ханын яг үнний толгой яг ингээд таарж байгаа тийм яг багсгаад тэгэхээр энийг би хүүхдүүдэд хичээл заадаг гэсэн баг тийм Хоо намайг базар сүрэн гэдэг. Би Ховд аймгийн Болгон сумын торгууд. Миний одоо өндөр үг Аюурын одоо Гүнгэн гэдгийг Батчолооны 4-р хүү Батчоо базар сүрэн бий гэж. Хоо ямар гоё танилцуулт байна тий. Яг бидний үг дэйтс бол энэ хоо энэ торгуудууд өөр их завлаг үтсэн ард юм. 1771 дэгэн он буюу одоохос 260 жилийн өмнө. А нэг сард дүн өвлөөр хийсэн их нүүдэл торгууд юм тий. Тэр чинь одоо нэг сард дүн өвлөгдөгч яг отол болж байна л да. Ижил мөрөн хөлдөө өвтөржил. Тэгээд Овшхан 19 настай Овшхан өвтөрдөж одоо 250 жилийн өмнөх нүүдэл эхлүүлсэн. Тэр нүүдэл нь өөрө торгууд их нүүдэл гэж төвхөн тэмдэглэгдэн үлдсэн. Хүндөрлөхний төвхөнд хамгийн олоола хамгийн урт ата цаг богино хугацаанд туссан. Тэгээд чим баг 3-2 замда амиа алддаг. Тэгээд ижил мөрнөөс одоогийн ижил мөрн гэдэг чинь одоо Орсын нутаг төрсөн тий. Одоо Бурайдуудын гарч байгаа нутаг төрсөөс аа нүүгээд одоо Шинжаан ангаруур тацсах орн буюу одоо зүүн гар ус руу тий нүүсний их нүүдэл واخхой. Шинжаан ангаруур гэдэг нь одоо ихтэй нэг одоо мэд читэй тэгээ. Энэ автономат мэт байгаа шүү дээ. Өөр монгол шиг маань. Тийм. Маш чанга. Тийм тий. Уйгур торгууд хүмүүс их тийм нэлээ хвчлагдар амьдэрдэг. Тэгээд яг наан хил гараад байдаг бодоор хил гараад ховдын болгоосон буюу юмны өссөн утга байгаа. Тэг яг тэр нүүдэл их өөрөө сонь. Дүн өвлөөр жишээ нь нүүнгээд одоо зарим нэгэн ойдууд нь 2 дугаар гектар хат ингэж тухай үед одоо засаг биржсэн хатанд одоо хов хүргэхэд дүн өвлөөр ингэж нөх боломжгүй тийм маш хөтөн л тийм гээд одоо хүлээж аваагүй тэгэхэд яг Овшан өдөртад ижил мөрний одоо хавь нутгалжсэн торгуудад аваа дүн өвлөөр нүүсэн аа нөгөө талд нь байсан торгуудын бас нэг зарим хэсэг нь ижил мөрөн хөлдөөгөө учраас их нүдэлтэйг нийлж чадаагүй тэндээ үлдсэн тэр хүмүүс нь одоогийн Орав дахин талмаг гээд талмаг гэдэг бол талмаг гэдэг одоо тэр үндэсний төвхийг тэнд ингээд дахин шинээр бичиж байгаа тийм төвхтэй. А тэгэхээр тэр нааш нүүс нь бол торгууд. Торгууд маань торгуудад маань орсон. Торгууд ч угсаа эртнээс л монголчуудын нэг оо тий одоо нэг аймаг шүү дээ. Торгууд гэдэг нь нөгөө Чингис хааны торгон зэрэг байсан. Тий. Хөвтүүл гэж одоо хөвтүүлүүд тий. Хөвтүүл яг хоёр нь хэшигтэн зэрэг гэдэг. Хэшигтэн зэрэг гэдэг нь шөнөөр мандгийн хөвтүүл өдрөө мандгийн торгууд торгон зэрэг. Ингээд нэг Чингис хааны торгон зэргийн л одоо хайч. Тэнгүүтээ энэ маань цэнчэ ижил мөрний дан тасраад үлдэхтэй халимг гэдэг болсыг би болгож. Тий, тэнд ингээ үлдсэн. Тэгвэл энэ чинь өдөр яг бид нэг халимгч нэг Монгол. Тий, одоо цагаан зам байхдаа би Монгол эрэгтэн бас уулзаж байсан. Тэгэл жангараа хайлгаал тэгэл чинь их сайхан шүү дээ. Тэгээ. Аа тий, гэдэг наа болгийн цагаан зам ах шүү дээ. Тий, би өдөр чи 10 жил байхдаа орлог үзлэгээр дуулж бүр галуудаа төрүүлжээс өгөх таахгүй. Ягаад тэр багаасаа тэр цагаан зам ахын зам нь л үхт үхэх сонсож ингээ явжсэн. Их сан тэгээд тэр нүүдэл ингээд нүүгээд ирсэн. Тэгээд Шинжаан авгаарт тэнд одоо Овшаан маань 3 жилийн дараа 30 гаруй наснда одоо зөө бусаар хөрлөгдсөн. Түүний хөө шархуухан бэйл гэж хүүн
хэсэг өрхөө аваад нааша ховтын болгоно руу буюу их нутгаруугаа тэмүүлсэн. Тэгээд болгондоор суурсан цөөн гэдэг өрхийн одоо үр хойч нь бий байна. Тэгээд ингэж гоё өвдөцөө удам сутраа хөөхтөх юм яг ядаж өөрийнхөө тийм мэддэг байна гэдэг ямар гоё юм бэ. Энэ бол манай өвгийн одоо хөвшөө аав гэж ярьдаг юм. Манай ховтынхан бол хөвшөө аавын ярта ярддаг л түүх. Тэгэл би бол хөдөө өссөн манай аав өвөө одоо үеийн үед энд одоо малаа одоо хариулж тийм ингэж амьдэрж ирсэн, аж төрж ирсэн манай хөвшөө аав бол уран дарахын Монгол гэрийг их сайхан хийдэг. Бургас модоор их сайхан хийдэг тийм хүн байсан, ухаантай хүн байсан. Тэгээ хөшөө аваасаа л авж үлдсэн жоохон жоохон зүйлсэл залуучуудаа найзуудаа ярихынс ингэж моддөг. Тэгээд хөдөө өссөн хүүхдээ л би чинь сургуульд ороог байхдаа уншичээ сурцсан хүүхдээ. Одоо үлгэрийн цад гэж монголчууд гэдэг нь өвөл болвол үлгэр хэл, хавар болвол дуйл дуул гэж тэ. Өрн цагийн хөвгчтэй болдог, өөр болохоор үлгэр хэлдэг. Одоо анзаараад үзвэл чим анзаараад байгаараа ер нь нэг өвлийн цагаар дандаа үлгэр ярьдаг юм. Яг арай нэг мал хатлуулчаал. Тэгэл үлгэрийн цаг гэж алган цагаас үнсээ ядаар ядуугаар явдаг байсан. Тэгэл үлгэрийн цагийг одоо өдөр хүн хүлээдэг. Тэгээд үлгэрийн цагаас сонсохын тулд 7 цагаас өмнө бүх ажлаа хамжуулдаг. Тэгээд үлгэр сонсдог. Тэгээд манай бич дээр хоёр ахтай нэг ихч. Хоёр ах маань сургууль сурахтаа нэг үлгэрийн өрсөндөө сонь захиалдаг. Тэгээд түүнийг авчраад уншиж өгдөг. Тэгээд тэрийг би сонссоор байгаа ч хэлсэн. Тэгээ саахалтай айл юм уу зочин ирэхээр ярьж өгнө. Ярьж өгөө сонингоо ингээд ажиллаж байгаа юм. Уншиж байгаа юм шиг бүр ярьж өгдөг. Өө тэг цэцэмбэр 15 толгой татгаалж 10000 гэс гээд ингээд агаа мэрген хаан гэл ингээд те. Цэцэмбэр гэл те. Тэгээд сониноо буруу харалц те. Тэгээд сургууль орохоос өмнө шээ сурцсан. Тийм үлгэр дуртай хүүхэд. Тэгээ манай хөшөө аав гэсэн хүлгэр ярьдаг. Монголчууд нэг аашвтай юм. Хөгшин аавын одоо гайхамшигтай нэг юм нөхөр үлгэрийг итгэхгүй байхын аргагүйгээр ярьдаг. Үнэн ярьдаг. Яг үнэн ярьдаг. Одоо би бол үлгэрт итгэж өссөн хэрэг таахгүй. Гэхдээ би одоо ч итгэдэг үлгэрт. Одоо ч итгэдэг. Яагаад тэгэхээр нөгөө өвөөгийн хөгшин үлдээсэн юм байдаг. Тэгээл хөдөөссөн сургуульд ороод тэгээл 5 дахь өдрийг хүлээдэг харих гад. Тэгээд хавтах өдөр боллоо. Гэрээс нэг морь хашаанд уяатай байна. Морь унаад гэрлүүгээ хардаг. Амралтын өдөр хөдөөний байж байгаа л гэртээ байж байгаа л сургуультай ирдэг. А сумын төврөг үү? Тий. Тий айхтар одоо хичээлдээ сайн хөөхтөл байгаагүй. Тэгээд хичээлдээ айхтар дуртаач байгаагүй. Хөдөөний их дуртай. Тийм хөөхд. Тэгээд айхтар муу сурсан ч юм байхгүй. Айхтар сайн сурсан ч юм байхгүй. Тийм хөөхд. Тэгээд одоо чинь хамгийн сайн чаддаг зүйл чи юу гэж ямаас асуувал чи юу шаарлах вэ? Хамгийн сайн чаддаг зүйл ээ? Тий. Хамгийн сайн чаддаг. Одоо ямар ч их асуусан би энийг үнэхээр сайн чаднаа. За өөрийнхөө төвшөнд шүү дээ, тий. Тий. За миний хол сүйд нь бодож олсон юм аа надаас яг бодож олсон. За ер нь бол дуулах бүжиглэх гэхээс илүү бол ерөөсөө ярих юм бэл. Миний хамгийн сайн чаддаг зүйл бол ярих юм бэл. Тэгээ миний хамгийн сайн чаддаг зүйл энийг зөвхөн жоохон асууж ирсэн байхгүй. Би морь бугуулдах гэж хариулсан. Аа за за. Та бугуйлаар цалам гэж ирдэ мэнэ дарагодод баруун тишээгээ. Би бол морины толгойг алдчихсан түүх бол байдгүй. Бүр бүр. Тий. Нэг ч удаа алдахгүй. Алдчихсан түүх байхгүй. Би бүр энэ 3 4 жилийн өмнө тэрэлчэд нэг найзынхаа адуун дээр очиж нөгөө герман та жуулчд ирдэг. Герман жуулчд дүүзэг туртай гэхээр монгол хөө дүүзэг туртай. Тэг герман жуулчдад би морь яаж бугуйлдгийг үзүүлдэг тийм үзүүлбэр хийдэг. Тэгээ нэг шидэлт нь би ота 100 доллар гэж үнэлдэг байсан. Тэгээд хідүүлээд өгч тусмал тэгээд төлхөл юм бол шидэж өгнө гэдэг. Тэгэж би өөрийгөө нэг хэсэг үнэлдэг байсан. Тэгээд сүйдээ хэтэрхий ингэ явчих гад хараа байлцаа. Аа зөө зөө. Тэгтэл ямар ундаг юм бэ? Гоё. Бугуйл олж чадахгүй. Ягаад гэхээр маа тэнд товтын болгонд бол бугуйл хэрэгэлдэг. Дандаа нөгөө үхрийнхээ арсаг сайхан хилдэж хагаад дөрвөр сайхан гүрж хагаад тэгээд сайхан бугуйл хийдэг. Тэгээд яасан хэрэгтэй миний хөгш аавын заас ирдэм. Юу ч чадахгүй юу чадна гэж вэ? Бугуйл. Бугуйл. Одоо бугуйл чадна. Одоо уурах чадахгүй. Аа. Одоо тий. Бугуйл чинь гараараа ингэ шидэх юм шиг байна шүү дээ. Уурах бол ингээд одоо модон гэж тий. Утаа нөө юудах таа тий. Хөрг гэдэг үйл үү тий. Тий. Тэгэхээр хөшөө тэгдэг байсан. Би чинь намайг онгор шар гэдэг байсан. Миний онгор шар л чадна гэж. Би бол оч чадахгүй хөхт байсан тий. Гэхдээ миний хөх чадна гэдэг юм.
хийж чадна итгэлж чадна. Тэгээд бүр ингээд өөрөө ингээд сайхан өхрийнхээ шарийнхаа арсыг илдэж байгаа сайхан уурга билч өгөөд миний хан гарч харчаад. Би тэгээд ер нь бол их олон одоо бугайл алга болгосон хөөхд. Гэсэн ч өгшөө хийж өсөөр л байдаг. Одоо ганцгалж явж байгаа алга болгочдаг юм уу? Эсвэл заримдаа бугаа толгойд нээсэн ч гэсэн жоохон хөөхд чинь нөгөө том орны толгойд тогтоож чадахгүй шүү дээ. Тэгээд төрчихээр нь халдчихдаг, явуулчихдаг тийм. Тэгээ нөгөө чи чадна гэдэг юм хөөхтийн оо миний магадгүй нөгөө жоо магтаал дур тав хөөхт байсан юм уу? Бүүмэд. Тэгээ өгшөө тэрийг таньсан л байна л та. Жоо магтуусаа дэгдэг шттэ. Томчууд л магтуулчих юмсан гэж боддог. Тэрсэн шттэ хөөхтүүд юу нэ. Ягаад гэвэл одоо нэг утас байгаагүй. Сошиал байгаагүй учраас гэртээ гэргийнхэнтэйгэл харьцдаг. Өрөөндөө ороод таг болох боломж байхгүй. Яг ном уншул унших байх те. Гэтэл яг нь би яг бухтаар яриад байна өөрөө мөрөө. Гэтэл гэр чинь ингээ би битэгээ шууд харцсан. Шууд бүхэн цаа үүсэн. Гэргийн тэгээ одоо нэг тог дасрахаар манай гэргийн чих дэжгүй хүмүүс байсан. Тэр үед байнга л дэжгүй хүмүүстэй харцдаг байсан бохох те. Энэ гоё юунаас өвчүүний маханаас дэрэ нэрэ. Тэгээ. Хажууд юу аа хараараа чойлоо. Зүгээр зүгээр. Астай анзаа сайхан. Манай өвчнээ махан салаад одоо 100 шүү. Гүзээний махан 100 шаа. Манай хүүрээ гараар аваад айрыг зоогийнх нь тийм. Айрыг зоогийнх нь маань одоо ингэ аюу гоё зүйл бий болгоод эхэлсэн гэдэг нь. Тэгээ баян гэдэгт болох боломжтой болчихчих. Монгол хол эдмээр санагдан гот тийм. Одоо ингэ айрыг ингэ яг ундаа ус шиг уугаад ингэ сууж ин гэдэг бол өдөд ч тийм одоо тийм. Чин нада эхлээд ингээд баг нилээ авчлаа тийм. Тэгээ нэг сар гарцсан байна тийм. Хоёр сар саршин болох гэж байна тийм. Саршин дээр ингээс аарх толгож ин гэдэг чинь тийм. Яан зэрэг. Жаахан бахад хөдөлдөвөл цагаан сар л болд өстө. Хоёр сар ямаа арихгүй сайхан идчих юм идцээ. Оо гоё штэ. Сайхан жүлөтэй харилцаад. Тэгээ одоо нөө нэг төрүн бас бидний ярьжсэн ингээд яг одоо яг ингээд гоё баг наснасаа яриач. Ягаад цөнгөн байгаа вэ гэхээр бид чи хат төссөн. Хотын хүүхд насыг бол сайн мэднэ. Хөдөөгийн хүүхд насыг ерөнхийдөө нэрээ сайн мэддэггүй байна. Тэр нь бол базраагаа бас гоё ингээд тэрийгээ гоё яриасэ. Энд чинь бас мэдхгүй зүйлээ мэдэж авч байна. Амьдралын лайфстайл гэж ярддаг. Хим аяга тэнд чинь шал өөр, энд шал өөр. Хөдөөний хүүхдүүд нэг 7 жилийн өмнө би зохиолч Дармын Батбаяр хатаныг ярьсан гэж тэгээ намын жир намд орсон ярилцлага. Таны юу хүмүүж үйл вэ гэж асуусан чинь хонь хүмүүж байсан гэхгүй юу? Гайхаад би. Бодё ээж аав юм уу гэдэг юм уу гэж бодоод хонь гэхээр гайхаад яагаад гэсэн чинь Монгол сургам бол эхлээд хүүхдийг хар багаас нь хонь дагуулдаг. Хонь дагуулад хоньны дэргэд ингээд хийх юм олдохгүй тэнд нэг ата ис нухаж үзээ тэнд нэг чулуу шидэж үзээд тий бүр ингээд бүр ин хонь хариул нэгдэг чинь залхуутай ажил үнэхээр залхуутай ажил та наалаа хаал хийх юм болтгоо адуу дагуулах юм бол багаасаа их ойрхон саксуу болдог аа эхлээд хонь дагуулчаад жоохон томроод ирэхээр нь адуу дагуулдаг юм монголчуудын сургам байдаг гэхээр нь би аа намайг багтнахын хариулчаад нэг бугуй шидэх тайны болоод нэг морь унаад ирэх тайны болоод ирэхээр одоо тагуулдаг нь өгшөө ууханд ирсэн юм шүү дээ. Аа. Тэгээд ахлаарга ярианаас би яг өөрийгөө ойлж харахгүй юу? Анзаараагүй ч тийм. Анзаараагүй мэдхгүй. Тэгээд боддоо тэг хонь хүмүүжсэн гэхээр бат юу яриад байгаа юм болоо гэдэг. Тэг яг нэг хүүхэд насны мартагддаг үед урсамж байдаг гэхээр 6 настай, 6 7 настай байсан. Манай хаврын анхны төл ууган хэр гэж. Одоо ууган унаг хэр үстэй унаг гарахгүй. Тэгээ их нь бас нэг хэргүү байсан. Хийг нь нөгөө чанчгүй юу? Аа за. Тэгээд одоо өнчи үлдэнэ үсттэй. Тэгээд аав миний өнгөр шар охин унаг байсан. Гүү хийж аав гэдэг. Тэгээ өгч. Тэгээд их сайн энэ монголчуудын нөгөө хаал хөмчилж өгдөг. Чи хөрөнгөтэй хүн шүү гэдэг юм эсвэл чи одоо эзэн хүн шүү гэдэг юм уу те ингэж өөрийн гэсэн өмч өгдөг нь нөгөө багаас өгдөг байсан тэр ухаан нь юу гэхээр
Ер нь бол оо миний хүүхэд нас бол дутуу юм байхаагүй. Маш их бэхэс, маш их бэхэл. Тэгээ яажсэн хэр магадгүй миний анза одоо ингээ ойлгоод байгаагаар өчтөр манад төрсөндөө ярьж лээ л да. Би тэр өчтөр жоох юм яриасаа болоо. Өдөөний малчин залхахгүй юу? Нян төсөө өдөө гарцаа одоо 16 жил татуу малж байгаа. Муурлын буян одоо их олон 4-5 газраа татуу болсон залуу шүү дээ. Манай төрсөндөө. Тэгээ тэр дүү маань тэгж ярьж байна. Ахаа энэ бахад төрн адуумчлаад өгөхөд хэлсэн чинь юмар тутахгүй өсгөх тэгээд нэг юм тутуугийн юм мэдрүүлэхгүй гэж өсгдөг. Тэгээд альва амьдрал тийм шунахгүй өсгдөг юм соёлыг юм сурганыг багаад өгшөө авах гэсэн юм шиг өчөж тэр дүү ярихгүй. Тэр юм нэр тийм юм уу гэж бодохгүй. Нэр тийм юм уу те. Тэгж бодсон шүү. Их сони юм л. Тэгээд багадаа тэгж тэгээд тэр ууган хэрэгэд одоо 40 итгэх оног томног шүү дээ. Тэгээд өмшил өчгөр нь одоо эзэн хүнчин дэрийгэ гүй болгож авахын тулд хөдөлмөрлөн үз дээ. Тэгээд ээж үнээгээс авах гэж хувингаа бариад одоо үнээний за зил рүү явдаг. Би араас нь шанаг бариад манад нэг юм зис шанаг байдаг гэсэн. Шанаг бариад ээж араас тагна. Ууган хэр миний араас тагдаг. Нөгөөж унагч. Тэгээд ээж үнээс аалаа шанаг нь тийлээ. Шанагаараа нөгөө ууган хэр төгдөг. Тэгэж сайхан гүйтэй басан. Тэгээд тэр яасан гэхээр тэр ууган гэхээр тэгээд шанаар өсөөр хагаад одоо дааг болж байгаа юм тий. Тэгээд дараа жил нь одоо 3 настай одоо гүй болж байгаа. Гунжин үний одоо гүй гэдэг юм л та. Одоо бол байдсан л гэж яриад байдаг тий. Тэгээд нэг өглөө манай уусан чи аав арамжаатай морд алга болчих. Хүн аваа явчихв. А тоогоо авчих гэж. Хоёр одоо морь аргамчтай байсан байхгүй. Тэгсэн чинь надад нэг юм тэмээ байсан. Шаргацсан юм тэмээ. Тэр бас нэг 3-4 настай л тэмээ байсан байх. Ир тэмээ. Тэр яаж ирсэн гэхэр их сонио. Манай тэмээнд шаргацсан ботго өгөөд ирсэн байхгүй. Тэгээд чи 2-3 жил болж байгаа юм өсөхөл. Гэтэ ууган хэрэг шидэ гэж одоо шанаар суу болоо гэж байгаагүй. Тэгээд өсгөө байжсэн чинь нэг өдөр бид төрч одоо хичээлдээ тэр би ууган хэрээр явдаг нөгөө өвөл бол нөгөө шаргаа унаад явдаг тий. 3-4 настай сахаат болцсон тий. Тэгээд нэг өдөр хоноос өссөн чинь аав шарга нь авч өгнө гэнаа минийх үү. Эцэг гэж. Нэг ах нь олчих тий. Нэг ах одоо над чиг ингээд одоо Монгол гэрийн баруун хоймор талтаа суудсан. Тэгээд олчихчаас яриад. Тэгээд би өгж болохгүй ойлно юм зү. Тэгсэн чи аав нөгөө хүнд миний хүүгийн одоо хайртай тийм болсон юм аа. Энэ хэрэгжилсэн тий. Би танд одоо ташуур өргөхлөхийг өгдөг одоо шүгэл хөрөн хатаа өгье. Манай авч одоо мөнхийн ундаг хамгийн хайртай хатаа өгөх гэж шээ. Өгье гэсэн чинь. Гүгч. Тэгээд би нөгөө хүнээс чи гарах болсон чи нөгөө хормоноос нь юу хөлнөөс нь зүгтээ гаргадаг. Тэгээ нөгөө чинь гарлаа. Уяан дээр нь очлоо. Нөгөө боронтхаас нь барьчаа тавьдгүй. Тэг аав намаа ингээд заа заа минь хүн өөхгүй маань ингээд аав намаа тэмэрч авчултээ. Тэг би уйлж. Тэг нөгөө шаргаа чинь хөтлөө явж байгаа шүү дээ морьтой. Замд орохт нэг юм бор толгой байдаг гэсэн. Бор толгой давлаа нэг 4-5 секунд басна үгүй. Төд бодлохгүй. Хөө нөгөө шаргаа чинь нөгөө толгоогоо даваад буцаад тийшээ хөрөгдөрч. Бүтгэшээ тийш. Тэгээд тийшээ ирэхдээ юм бид нэр мартдаг байхгүй юм өлмөстэй юм. Уян тэмээ хамгийн уян амтай. Тэгээ би уйлаад өмнөөс нь гүүгээд кино шиг л юм авах гэдэг. Тэгээ их сонин тэр хүн дахиж манад ирээгүй. Тэгээ мөнгөч нөхээгүй. Мөнгөч нөхээгүй хатаж аваагүй. Гэхдээ тэр хүн бэлэг гэж хэлээгүй те. Монгол хүний нэг юм гайхамшигтай чанар байгаа байхгүй тэр. Одоо би өглөө шүү гэж та яриад идэхгүй. Зарладаггүй. Зарлаад байхгүй. Тэгээд нэг юм үгээр ирэхийл боломгүй нэг юм нанди юм аах байхгүй. Тэгээд ижилсэн байх, тассан байх. Магадгүй тэр хүн толгойд аваад явж байхтай үйлсэн үү те. Мэдээж одоо би бол тэр бурантхан тайлэрсэн гэж юусаа бодохгүй. Бурантхан буйласаа одоо тэгээд эртнээсээ цухтаж ирэх юм. Тэхгүй байх. Тэр зүгээр тайл явуулсан байх те. Тэгээд Монгол хүний нэг юм нэнц сэтгэл байгаа байхгүй тэр энэ. Аа, эсвэл яг тийм байх те. Үгүй гэж өхгүй гэж те. Тийм. Үгүй гэд аваа явчаад толгойд авангуута толгойн наа хэрвээ харсан бол
магадгүй бурдгийн талаа аваа үлдэж байгаа нь харагдана тий. Гэтэл толгойн цаана орчоод яагаад гарч ирэв тий. Тэгэхээр Монгол хүний нэг юм миний хөдөөний хүүхд бол ерөөсөө нэг Монгол хүний тэр сайхан чанарыг, Монгол хүний тэр оршихуйг тий. Тэр байгалийнхаа эрх хилээр амьдэрдэг. Бид нар бол бусдын эрх хилээр амьдэрж байгаа шүү дээ. Хатад бол гараад бид нар автоасан сол мөнгө төлөх хэрэгтэй. Шилсэн ээж болохгүй, наад зах юм байгаа шүү дээ. Хөдөө бол байгаль эрх шүү дээ. Тэгээд тэгж ирсэн тийм сонины юм тэмээ. Тэр маань уяатай байсан. Тэрийгээ унаад адуундаа явлаа. Тэгээд түүхээс түүх рүү. Тэгээд адуундаа ясан чи нөгөө хоёр мөрчин арамжаан таалагдсан юм ирчих. Тэгэл ямар ч үед гэрийн гадаач хөдөө хээр байсан ч ууган хээр гэж ингээд лууддаг аахгүй тэр нэг юм өөр тулдаг. Тэгэл бүр ингээд тавгай алдар хатанд тоос манараас бүр ингээд. Бүр яасан гэмээр. Тэгэл бүсээрээ асарлал бүсээрээ ногт тэгэл ууган хээр унаал хадууга тууж ирж аав та одоо хөлийн унааны хөл залгаж ясан юм олон түүх бий. Эхний нэг л түүх штэ. Тэгэд аав одоо тэрэнд их баярлж ясан миний хүү аа хаа одоо хөл залгах унаатай болгоч гэж ингэж. Тэгээ одоо мэдгүй миний ах нар ч юм уу миний аав ууган хэр гээд бүр 1000 дуудаад ирэхгүй. Тэгэж одоо ижилтэнд тас. Тий, одоо тэр амтнаас бусдыг хайрлах хайрыг. Бусдыг хайрлах ямар сайхан юм бэ гэдгийг мэдрэх тэр хайрыг. Тэгээ бусдын төлөө тэр анх удаа унгаж ясан төлөөс магадгүй тэрлэх. Миний хувьд тэр одоо тэр тэмээг аваад явж байгаа. Бусдын төлөө бүр тэнд одоо амтны төлөө унгасан миний анхны үлэмс аа. Би тэгж ойлгохгүй. Ийм ахуул өссөн хүүхэд. Тэгээд одоо бусдын адил тэгэл сургуульд ордог, одоо тавдхуу дэрийг хүлээдэг тий. Татвар байранд амьдардаг, гэрээс хоол гизүүлсэн тий. Гэрээс ихтэй очдог, гэрээ санан тий. Тийм л тэгэл багасаа тэр морин дэл дээр тэгэл эсэргээл хөгтэй бид нар чинь хоньны бэлчээр дээр бүр хоньор боцоо тавьж морь уралдаж шүү дээ. Унжаага мороороо. Хоньны мороороо, мороороо хоньны бэлчээрт өөрийнхөө өмчтэй хоньор бооцоо тавьж хоорондоо уралдаж төрүүлсэндээ хонь өгдөг тийм хүмүүс байсан шүү. Яах төр тээ. Өөрийн юмтай. Өөрийн юмтай шүү. Тэгээ өвөө зэмлэхгүй, аав зэмлэхгүй. Тэгээ өөрийн юм аа юм уу яаж гэнэ үү? Тэгээ миний хөшөө авнаад бүр ингээд өндөр хөрөн мөр өгч ирсэн. Би одоо миний хүн аа гэж. Тэгээ тэр мөрийг унсаас хаш миний мөр өрнө. Тэр мөрний өмнө гарсан юм түүх. Тэгэл манай саагаад байли найзуудын хувь. Өвшөө минь бодлого шүү дээ. За миний шаар би нэг удаа нэг хамгийн хайртай төлгөө алдчихсан байхгүй. Би тэр том өнөр явахгүй төлгөл ингээд басаад байдаг. Тэгээ би ойлжсах байхгүй арийн нэрээ. Би төрүүлж чадсангүй амар шартаа хөхтэйсэн. Тэгээ би хордмор ундаг байсан. Амар шүү дээ. Төрүүлсэн ч ойлдаг, төрүүлээгүй ч ойлдаг. Тэгээ яг төрүүлэх юм бол баярлаж ойлдаг. Төрүүлэхгүй бол төрүүлсэнгүй гэж шаарлахаж ойлдаг. Тийм шаартай. Тэгээд хөшөө аав дээр жирэх хөшөө аав ингээд бодож байгаад нэг хордон морь надаас бүр тодлож авчиж үзсэн юм түүх байдаг. Тэгээд ер нь дутагдах юмар ер нь юмар дутагдаж үзээгөө тийм. Сайхан одоо хөшөө аав юм боёнд бол ингэж өссөн хөлтөлд. За өстой гоё дараагийн асуулт юм гоё уургаж гарч иж байгаа юм байна. Өстой мэдхгүй зүйлээ мэдэж явах нь гэдэг чинь өстой л энэ бас нэг гоё. Хичнээн түүх ярилж байгаа чип дээр одоо хичнээн одоо үндсэн гол сэдв яриагүй ч гэсэн. На ерөнхийдөө ойлоо би яг мэдсэн. Ерөнхийдөө өв соёлтой холбоотой зүйл ярина. Угаасаа ялдчгүй гэхдээ энэ өв соёлтой холбоотой бас илүү яг бидний энэ ойрлцоо үеийн залуучууд маань ингээд өдөө өссөн. Яг энэ ахууг сурыг мэдээ гэж бодсоохгүй. Яг тэр шиг сайхан боллоо. Яа ийм гоё байдаг гэж өнөхөр мэдсэн гүн нэр. Кино шиг л юм байна. Тийм айгуу гоё. Эргээ сандаг бол нэрээ сайхан зохиол бичиж бичгэнсэн гэж бодох юм. Тийм байна. Эндээс л нэрээ одоо тэ манай базарч өөрөө ном бичнэ. Ном бичдэг. Тэгэхэр чин энэ ном бичихгүй байхын аргагүй сайхан тэр одоо нэрээ би чин дөрөв хана үсээр хараад өссөн юугаач бичихүүдээ баг яг бичдэг хүн байгаад л бахал та. Гэтэл магадлалын хувийн тоон багасх юм байна ялдчихв. Тэндээс илүү олон сайхан одоо ингээл хиллэг одоо за байгалийн тэр хөхөрлөлтэй цэгэрлэг харагдах уулыг хөхрөөл гэж байна. Ойл нөлөмсөнд бөмбөрч байгаа үгүй шиг л гэж чинь тийм гой гой зөөрлөлүүд гарч шээ. Эндээс бол ялчгүй л тэг юм байна. А тэгвэл ийм л юм байна л да тий. А яг го амтныг харьлаа тэр ямар гоё юу вэ тий. Амтан хүн хоёрын хоорондын тэр дээрээс нь Монгол хуан тий. Тэр ямар гоё тэр давааны цаанаас баг 50 явуулсан баг. Тавьж л явуулсан яаж вэ тий. Явал за явг тий. Үлдүүлдэг тий. Гэл ухаан зарсан биш тий. Бас гоё ухаан зарж.
сайн үнэхээр сайхан тэр нэг юм. Тийм байна. Одоо нөмөсөн. Тэр шууд бас үгүйч тий яад гэдэг гिचгүй. 8 айцал амирс төрчилчихгүй тий. Тэр аавын хайртай атаа үгүй гэж яахт нь ахгүй. Тэгсэн юм яг дов даваал. Сайхан сэтгэл нэг далд харагддаг тий. Зөв хүн үйлдэл далд жийл зүг байдаг тий. Тий. Тэ нэг үгэд чи тий. Тийм тийм үл юм аа л да. За ястаа янцтай. Гой төг сонслоо баярлаа. Ер нь ялтчгүй их гой төгтэй гэж сонсч ирсэн яг. Ялтчгүй гой төгтэй гэнэ. Манай озро би надад одоо тэгэл саксны шитэн дээр өссөн л төгөө. Гражин дээр үгүй. Ер нь яг нэг ийм байлээ. Захиалч нарыг ингээ хараад хаар. Хүүхд насныхаа тэр турсамжийг хэр их сэтгэлдээ тад үлдсэнээр л тэрийг хэр амжилт бичиж чадсанаар л ер нь тохиолдог юм байл л дээ. Хөдөө өссөн, хотод өссөн тэр бол нэг ялгаа биш. Хүн бүхэн турсамж адилхан байна. Тэр яг миний хувьд яг өгшөө аавын тэр амьдралд одоо сургасан тэр сургаал бол хүнд өгснөөрөө өөрөн хүн үгээр нь юм хаосно гэдэг байдгүй. Одоо намайг манай найзууд ч юм уу ахш нар зэмлэтгэлд яз нэг 3 номороо 3 хүнтэй хэлбэр төлдөг байхгүй. Тэгээ одоо 3 жил төлж. Тий. Сургалтын төлбөр гэсэн үг байна тийм. Сургалтын төлбөр. 3 номороо гэдэг нь 3 номныхаа одоо харилгаар гэсэн үг байна. Тэг яг хуу. Яг хуу тэр надад байгаад бид тэр ингэ өөр юм гэж болно л тоо. Аа. Эсвэл битгэв. Өрөмтл болдго юм уу? Тэ? Машин унаа авдг юм уу тэ? Аа. Гэтэ хөшөөвийн юм уу аавын маань хэлдэг юм. Хүм боломжтой болчоод туслана гэж байдгүй. Ямар боломж байна? Бусдад хуваалцах боломж ч юм байгаа л бол миний хувь хуваалц гэдэг юм. Манай аав чин тэгэл бас л өөрөө тийм амьдралаар үлгэрлэлцсэн. Тэгэл манай нэг хамаатны одоо ах хэсвэлний хүүхдийн даах. Тэгэл миний хүү ундан цагаан хань аваараа хараа асаа. Тэгэл нэг ихэр. Ой нөгөөт чин өсөө тав болсон байгаа шүү гэл. Тэгэд сайхан юм нөгөө үгүй гэж өгсөн юм их гоё юм. Хүнд очихоороо их гоё. Та өсдөг. Жишээ нь манахаас хонь аваад өсгсөн айл байна. Их олон үнтэй болсон сайн болчин болсон хүмүүс байна. Тэр сайхан сэтгэлээ гоё өгий гэсэн үг хэж тэ. Тэгэхээр харамгүй сэтгэлээ тэ. Тэгэхээр жишээ нь тэр 3 хүн сургалтын төлбөр бол би айхтар боломжтой гэж юм уу? Мөнгөтэй гэж юм уу? Эсвэл хэлбэг тийч биш байхгүй. Зүгээр боломж одоо яг энийг өгчүүл над боломж байгаа байхгүй тий. Би өөр юм ич болно, аялж болно тий. Эсвэл бол. Гэхдээ тэр аялахаас илүү эсвэл нэг машин аваад унахаас илүү тэр 3 хүүхдийн ирээдүйн гэрэл асаарна гэдэг миний хувьд хитэх үнтэй зүйл. Тэр уржиг дэр би их тийм их сайхан мэдрэмж авлаа. Юу гэхээр би хамгийн анхны төлбөр төлж ирсэн охин маань 2 жил мууст ан сураад 3 дахь курсээс Японы сан азнал гэхээр Японд сураад одоо 2 дахь жилдээ сурж байгаа. Охин баах. Тэгээд намайг аава гэдэг. Өөрөө аав гэж нөхөрхөө тэнгэр явсан. Эмээтэйгээ дүүтэйгээ гурал амьдад үгээс эмээ сайхан бас өвд болсон. Одоо дүүн байдаг. Тэгээд танд аава гэж ярьдаг. Одоо 17-ны оюутан юм байна тий. Одоо 18 настай охин төгөн баггүй гэж. Нөө цаа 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 зүгээр. Тэгээд тэгээ аав гэж ярьдаг. Тэгээд ажлын цалин гэж надад сар бүхэн ажил хийж олсон мөгнөөсөө ши явуулдаг. Тэр охин. За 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 за. Би хэзээч тийм одоо харин хээгүй. Харин хээгүй. Гэхдээ одоо тийм мэдрэмж авах гэдэг ямар гайхалтай байл хэвгүй да тий. Ямар гайхалтай бай. Тэгээд аавынхаа дорнд аав гэж дуудагд чинь гэдэг ямар гайхалтай бай. Тэгж явах юм бол заавал өөр юм одоо бизнес онсан эсвэл өөрийн цуснаас холбоотой хүүхдийг ааваа яхнаа гэж дуудах уу тий. Тэгэхээр тэр хүүхэд ааваа гэж дуудаж байгаа миний юм дахиад хариуцлага байна гэсэн үг тий. Ийм сайхан зүйл байхгүй хуваалцна гэдгээр. Тийм байна. Тийм учраас нөгөө багад өсгсөн тэр өгшөө аавын нөгөө сургаагүй сургаалахгүй юу. Хуваалц. Инг тэг гэж юусаа ярьдгүү тий. Тэр биеэр үлгэрлэлсэн. Үлгэрлэл гэдэг нь тийм баг хүмүүжлийн хамгийн дээд хэлхгүй юм шиг байна. Өндөрлөхний үед нь үлгэрлэл гэдэг өөр аргач хол юм аа. Тийм юм байна. Тэгэхээр миний хувьд бол одоо
боломжтой байвал өхийг хүсдэг юм байхгүй. Өхийг хүсдэг. Тэгэл сая чи төрсөд төр бүх нэрэл нэг юм өхийг хүсдэг те. Их олон юм түүх байга. Тий, тэгснэрэ базар өнөдр юм өгөрсөн ч юм осорсон юм шээ байхгүй. Тийм тийм. Ер нь бол базаргийн талаар ингээл найз нөхдөд зодол ан жахлам аасан сайн амар гоё юм хийж байгаа л ойлоо сайхан найзлаа шүү дээ бас. Айл өмнөх нэг эмээ өрдийн албандаар таарал юу сайхан ээ сайн уу нэ гэл. Тэгэл базаргийн талаар сонсчод хүмүүс их амсаатай тэгээд гоё. Тэмүүд юм чинь бас амар гоё нэг гоё хүний өгдчихсэн, ир хүний өгдчихсэн. Амьдэрсэн шиг амьдэрч те. Туулсан шиг туулж, хийсэн шиг хийж, нэг өгсөн шиг өгч. Яг л нэг тийм дүүрэн сайхан амьдэрч байгаа шиг сэтгэл. Тэгээд нэрэл энэ чинь нэрэл тэр бага насан тэр дутуугийн комплекс нэг бүтэн өгсөнд тэр дутуугийн комплексгүй өгсгсөн хайраар те. Бас ухаанаар хослуулан гэж үлгэрлэн өсгсөн л дээ юм гоё. Танаа төгшөө ямар мундаг юм бэ гэж одоо сонсож байна л да. Тэр гай шигтэй юм шигтэй. Одоо хэрвээ би яг жоохон арай жоох хөөхтэй ажил дээ. Яг дөрөвдөр ингэж байхад миний өвөө буцсан. Тэгээд за зочиндоо арай гэж үгүй сах. Би бас өвөөгөө хөлтэлтэй өвөө эмээг хөлтлөхоор бас шава ярьчихаар юм гэж төлөвлөж байна. Сайхан шүү. Өвөөгийн бас тэр одоо өвөө ерөөсөө үгэлдэггүй байсан. Үлгэрлдэг байсан. Тэр бүхэн л одоо яаж тэр хүмүүс маань юм гоё. Одоо бид нар илүү үгэлдэг болчих. Би одоо дүүнрээ яах та хүмүүж хэлэхдээ үглээл ах. Зөүлрэгэ нэрийн. Үглээд өвөл өргөн штэ тий. Олон хэлвэл өлөг болно. Хэлэхгүй бол уршиг болно. Яалтач хэлээ. Нэр л үлгэрлэл юм байна да. Яг жоохон том байсан бол хөшөө бас их олон сонсож авч үлдэх байсан даа гэж боддог. Яалтч жоохон байсан. Манай хөшөө 60 наслсан. Ер нь бол багалдаа 60 наслна гэдэг. Тийм шүү. Тэгээд их л ухаан том байсан. Дөрөвдүгээр ангийн басралтай. Хамгийн амгийн болгосон агент үдэрддэг. Агент гэдэг чинь одоо юу юм бэ? Хөтөлбөр мэг юм тий. Оо бүр тийм үү? Тийм агент үдэрддэг тийм эдийн засгийн басралтай. Өөрөө сайхан гэр юм ат хийдэг. Одоо амиг болгосон сумын юм бас их олон шинэ гэр бүлд шинэ гэр юм ат хийж өгсөн. Их ихт нь бэлгэлждэг. Тийм зү байсан. Тэг уран дарахын их тийм гүйлгээ ухаан сайтай. Одоо яг нэг тийм хүн байсан тэгээд тэр хүнээс их л баг юм авч үлдсэн юм уу та гэж. Тэг арахгүй жоох хөөхтэй шүү дээ. Дүрэн гэж одоо тэгээд би бас яг л тэр явцаа өгөөг алдчихсан юм байна. Одоо яг би тэр ингээ гайхаад байгаа нь би яаж бодоод яаж хөшөө авшиг хүмүүс болох вэ өөртөө? Яаж өвшгөө? Яаж тэр хүмүүс шиг болох вэ? Нэгдүгээрт. Яаж тэр ухааныг одоо авч үлдээж өөртөндөө суулгаад цаашаа үлдээх вэ гэдэг л хамгийн чухал зүйл ч юм. Маш чухал. Бусад нь бол надад нэг асуудал алга. Ялангуяа би одоогийн залуучуудад ганц одоо итгэдэг зүйл нь IQ-тэй бол үнэхээр асуудал алга боيو. Оюун санаа нь, оюун ухаан нь бол манай залуучуудын хөгжил бол өндөр байна. Дэлхийд өрсөлдөхөс хэмжээнд. Өрсөлдөх давхууц хэмжээнд байна. Бүр сайн хөглөдөг үл. Гэтэл энэ EQ буюу энэ emotional те. Одоо энэ сэтгэл хөдлөлтэй холбоотой сүнслэг байдалтай холбоотой мөн чанартай хар ухаантай холбоотой те. Амьдралын ухаантай холбоотой энэ цайхан сэтгэл юм те. Энэ үлгэрлэл сургаал одоо хүмүүжил гэж бид нэр төлөвшил гэж хэлж байгаа. Эдгээр зүйлийг ярин л өгчих юм бол эдгээр бүр ингээд нисээ төх юм шиг надад санагдаад байгаа хөөхгүй. Тэгэхээр энийг л одоо бид нэр хооч үеэсэл авах хэрэгтэй юм байна. Одоо энэ өгшөө авах ухаануудыг л авч үлдээх хэрэгтэй юм байна гэж санаад. Яаж энийг авч үлдэх вэ? Ер нь бол их том зөмбөр ариглууд л та. Тэгээ бид нэр тэр ариглт хөрөнч гэж мэдхгүй би бол хөрөхгүй гэж хүч чадахгүй гэдэгтэй бол итгэлтэй байдаг. Яаж бэлдэн очихсан л гэж боддог хөөхгүй юм да. Яаж бэлдэн очихсан? Бэлдэн очихсан гэж хүсдэг. Тэгээд Финландийн Монголч эрдэмтэн Амил гэж хүм. А 90-ад оны эхээр 80-ад оны сүүлээр хэлсэн гэдэг юм байна. Монголд нэг настай хүн насварж байгаа нь нэг номын сан устж байгаатай адилхан гэж. Би тэргүй бодоодохгүй. Гадны хүн Монгол судалт Монголч эрдэмтэн хүн бидний гаднаас хараад ингэ хэлсэн байна.
Ягаад тэр Монгол өвгдийг, эмэгдийг тийм хэмжээнд нэлж байна. Намын сан гэдэг чинь одоо ямар айлгыг үлээ тэ? Тэгж нэлж байна. Тэгэхээр энийг яаж авч үлдэх үү гэдэг л одоо бодлоос тэр номын жир уулзалт хийгээс нэж ирсэн баг. Номын жиргээ 3 цоврол ном гарлаа шүү. Тэгээд уулзалт клуб бол. Тий, одоо бүх юм бааст байгаас эхлээл Бадарчгай, Цоодлогой, Артурын цагаат Улмаагай, Галсаах, Батаарыгай, одоо Гармаагай, Долгорын Ямаа, Шинагийн Галсангай гэл ингээл одоо төдөгөөс барыг бус бүх хүнтэйл нэг нь уулзлаа шүү. Эсвэл энэ 7 жил. Гайхалтай. Тэг ягаад барилгын ажлэргээд одоо энэ төр салентай төр мэрэгчлээ хаяад. Ягаад энэ юм сайн ажилтрын орчин тий? Яалч хүү амжиж үлдээх нь хариуцлага хүрэг. Яг зөв. Ягаад гэвэл тэр номын сангууд чинь нэг мэт хэдл нүгэл өсөд хэрэгтэл. Тэнгэртэй яваад өгчих тий. Тэгэхээр тэрийг яаж авч үлдэх үү гэж бодоод. Тэгэл номын жор гэдэг нь яг Бэлийн өмийг заавал та жор гэж нэрлэх шаардлагагүй л гэж бодоод байгаа юм л дээ. Тэрнээс базраа жор зөхөх хоод байгаа юм ерөөс биш. Тэр хүмүүс бүтээлээ бүтээдэг арга нь нууц байгаа. Одоо жишээ нь одоо Минэзи Риги тий бүтээлээ бүтээдэг нууц нь далд байгаа. Одоо жишээ нь хүн бүхэн дэрийг нээх гээд мэдхгүй чадахгүй хаа. Магадгүй ч өөрөө ч ойлгохгүй хаа. Би яаж хин надад ийм үг хэлээд би хаанаас нэгээ сонсоод энэ үгнөд орж байгаа. Ингээд орж ирээ гараад байгааг асуух юм бол ер нь бол жоохон тэнэгдэх асуулт болж өгөх юм аяльтай. А тэгтээ бүтээсэн бүтээл нь хэл байна. Тийм байна. Хэлж байгаа үг нь хэл байна. Тэгэхээр жирэгий те. Рэпрүүд ч юм уу те. Эсвэл битгэхгүй зохиолчд. Яруу найр хийчд. А тэгтээ нууц нь бүтээж байгаа нууц нь даалт байна те. Тэр нууцыг ил болгохын тулд номын жиргэ нэрсэн байхгүй. Тийм байна. Тойос учиртах тогсон юм байна те. Тэгээд тэр хүмүүсийг л авч үлтийгээд ингээд одоо тэгээ хөрх юм зилэрх тусна ингээд зөөрөө тань л те. Тэгээд тэр өөрөө их хэцүү надад ингээд нэг юм огтод байгаа нэг орон зай ингээ алга болчоор энэ нэг юм нөхөлдчихдэг те. Тэгээд маш хэцүү. Тэгээд сөүл үед би их тийм муха санаа мөхи санаатай болж байгаа. Тэгээд хитрхи ингээ олон одоо юм борлуудтай татансах бол дэм юм байна. Аа. Тэ? Хитрхи би чим бүр ингээ одоо цодлогоо чин тэгэж штт. Аа манайхоо хасаа өдр залгаал. Юу яж энэ та миний бүхин дүү гэл нам бүхин дүү. Оо аха амраал байж энэ ажилт. Оо ахын нэг банштай цаа хийжлээ. Ирж идэн үү даа гэлдэг. Цодлого. За түүнээс илүү хайр одоо надад те ахт те. Тэр гахамшигтай хүн те. Тэгээд ингээд ирэхээр тэр хүмүүстэй олон жил байсан. Тэгээд өмнөх нөгөө асуулт руу очиж шít. Одоо тэр уул те. Тэр хүмүүсийг бид нэр яаж орлох вэ? Би бол бардам хэлнэ. Би хизээч бид нэр тэр хүмүүсийг орлох чадахгүй. Бүр хизээч. А ятас бэлдэн очихынсан. А тэгээ тэр хүмүүсийн үйл эрхийг үг сургаал үзэл санааг тэ оюуны тэр оо өндөр үзэл санаа гэж үзэл санаа шуран бүтээл бол оо ригэж гэсэн үзэл санаа шүү дээ. Тэрийг яаж бусдад хүргэх үү гэдэг нь л миний үүрэг. Хүргэж чадчихвэл тэр тэгээ дүүргээ биелүүлж байгаа гэсэн үг. Тэ. Түүнээс бид нэр тийм хүмүүсийг оо орлон гэдэг бол үнэхээр чадахгүй асуудал. Үнэхээр чадахгүй. А тэгтээ хичээх хэрэгтэй хичээх хэрэгтэй тэгээ мэдхгүй би захаа тэр ярьдаг юм ямар өгчөл болох вэ гэж тий ойлаа ямар өгөн болох вэ гэж тий би тэгээ төсөөлдөг аахгүй ойлаа нэг юм уулын модонд нэг юм нэг юм модон байшин барьцсан жижиг юм морын байшин шиг юм барьцсан тэгээ тэндээ нэг юм хажуугаар нэг горь урсдаг тий тэгээ өглөөний эрт горь дээр нэг уулзчаад хоёр тишээг авдаг ч юм эсвэл ирээдүйд орж нэг кофе чанж авдаг тэгээ тийм өвчлөл олох байх гэж тий. Тэр зарим хүний зүгээр байж байгаа нь сайхан байдаг шүү дээ. Зүгээр ингээд хараад суух нь өөрөө сайхан байдаг тий. Тэгээ мигэнт бид нэр ингээд оролж чадахгүй. Эм чин тэгээл үзэл санааг нь авж үлдэх, тэр үзэл санааг залуучууд, найзуудтай хүргэх, дүүнартай хэлж өгөх, тэрийг ном болгож үлдээх. Яг үнэ. Одоо ингээд хоёлаа өнөөдөр ингээд ярьж байна. Төгшөөрийнхаа тухай би хизээ ингээс айхаа ярьсан санахгүй л юм л та. Аа. Тий. Хинч надад ингээс асуусан юм даа. Тэгэхээр сайхан байна. Тэгэхээр яг хөтлөг хүмүүсийг бид нэр оролцдохгүй.
Тэр үзэл санааг нь аль болох өөртөө тээж авч үлдэх. Тэр тээсэн үг соёлоо бас төөх, түгэх, хуваалцах. Тэ? Тэр л бидний өөрийг харуулах гэж шаардж байна шүү дээ. Гайхалтай. За, уучлаарай наас өвөг ярих. Зүгээрээ зүгээр сайхан. Би бас тэгээд дагчдаг юм шиг. Урлагийн хүмүүс болооч тэр юм уу? Дагчдаг. Тэгээд сэтгэл ер нь л эмоционал өндөртэй тэгээд. Гэтэ гой гой. Маш сайхан яриа. Би нь бол миний одоо подкаста хийж эхэлсэндээ бас баярлж байна. Ягаад гэвэл одоо бид нар бол яг өнө бид нар бол адгалж үлдээх одоо үеийнхэн. Яг бид нар бол цодлогоо тэ одоо том зохиолчдгоо тэ мундаг хүмүүс аад байгаа зүйл сүхбатгаа юм. Энэ мундаг хүмүүсийн бид нар үл яа намаагүй залуу үед бол мэднэ. Гадарлан тэ. Бас одоо яг зам шиг ингэж мөр гоё ойрхон байгаа нь бүр гоё. Энэ зүйлийг бид нар цааш нь бид нар бол гүүр үе яг байна. Яг үнэ. Тийм. Яг гүүр болох тийм. Бид нэг хооцоцоогоод байх та биш. Бидний үеэс ч агуу хүмүүс гарахаас илүүтэйгээр бид нар агуу хүмүүсийг төрүүлэхгүй юм байна. Бидний үе. Тэгээ одоо энэ 30 гаруй насны залуучууд за 90-80 оныхан тийм. Одоо энэ шинэ үеийн шал өөрсдөхөтэй энэ залуучуудад өмнөх үеийн шал өөрсдөхөтэй тэр ухааныг өвлүүл үлдэх аюу хэцүү ажил болоод байгаа юм л. Тэгээ өчигдөр би бас нэг бас нэг зочинтойгоо яриа сууж байсан. Базрагч ахтай яриа сууж байж байгаа гэсэн чинь. Цээж бүкс хоёр, толгой бүкс хоёр чээжгүүгээр хаа явах вэ гэж байгаа. Тэгэхээр бид үлийг чээж байгаа байхгүй тийм. Чээж ин тээ. Тэгэхээр холбож байхгүй юм юм байна. Тийм учраас тэр номын жорын одоо 50 цуврал ном хийгдэж байгаа юм биш хийгдэх гэж байна. Номын жорын бол яг нэг 10 цуврал гэж харж байгаа. Тэр 50 цуврал нь тустаа. Тустаа цуврал тийм. Яг номын жороор нэг 9 чадвал 10 цуврал гэж хараад байгаа. 9 эрднэр нэг 9 цуврал хийж гэсэн гэж хэлж байгаа. Одоо 3 нь л би олчаад явж байгаа. Гой гой. Энэ бүхэн тэгээд одоо ерөөсөө гол номын жорын тэр нэг томчуудынхаа агуухааныг л авж үлдэх гэдэг шүү дээ. Тийм. Одоо тэгээд харамсалтай юм да. Тэгээд номын жор нэг номонд орсон 9 хүний тэгээд та 4-5 тэгэл болсон байшлцсан байна. Тийм тэгээд харин одоо бид нар л гялцахгүй л бол яг одоо ингээд маш мундаг хүмүүс байгаа. Яг бүр ингээд өнгөрөөч. Бид нар нэг тулах цэггүй болчих гээд байгаа харин тийм. Одоо тулах цэг хэрэгтэй. Тулах цэг өгч би хорвоо ертөнцөд хэрэглэдэг үү гэдэг нэг өгдөг лээ нэг өгдөг шүү дээ. Юу Ньютон. Тийм тийм. Тэгэхээр бид нар тулах цэг байх хэрэгтэй байгаа байхгүй. Ингээд нэг одоо унаад ингээд босход нэг юм тулах цэг л тий. Тэгвэл бид нэр бас арай хурдан босох юм уу эсвэл арай зөөлөн унах юм уу тий. Яг үнэ. Тэгвэл юм барьцах уу? Болчоод байгаа. Энэ оюуны л энэ гайхалтай энэ өв соёл одоо энэ жил бүгд өв соёл өв болчихж штэ тий. Бидний өөртөө өөрөөж байгаа өв хөрөнгө амгийн чухал өв хөрөнгө болчихж байгаа штэ өв соёл аюун чи. Энийг л бид нар маш гоё авч явах юм бол одоо хүмүүс подкаст хийж байгаа бас тийм шүү дээ. Маш мондон экспертүүдтэй бол заа гэхдээ залуу хөгшин голохгүй мэдлэг мэдээлэлтэй хүмүүсээсээ мэдэж авъя гэж байгаа байхгүй юу? Би ч одоо яг мэдхгүй хүн. Тэгээ одоо үнэхээр нэрээ мэдхгүй. Тэрийг би бол ичгүй хэлж байгаа. Гэхдээ би мэдмээр байгаа юм одоо. Гой гой баг багаар мэдэж авч байгаа. Ядаж л би Монгол архиг яаж нэртгий би мэдчихлээ. Одоо би бол баг архиа нэрчих баг. Хэдэн дадлагаар ерөнхий процесс нь мэдтсэн. Ядаж л тата битүү гэж нэрдэг юм байна гэдэг л мэдчихэж байгаа хөө. Энэ мэдчлэн гоё мэддэх тусам илүү мэдхгүйгээ гайхдаг юм байна. Бүүчт юу хийж явж ирсэн юм бэ гэж бодмоо. Тэгээд энэ сайхан контентын бас зорилго чинь л мундаг хүмүүсээс үг ин авч үлдээ гэж. Гэтэл энэ цаг 30 минутын подкаст нь чинь батдахгүй шүү дээ. Тэм учраас тэр номын жор гэдэг ном чинь маш гоё санаа юм байна. Баярлаа. Тэгээд яг ингээд тэр үний чинь номдч багтна л та. Номч багтна нэр хүмүүс. Нэг ярилцахаар тодорхойлч чадахгүй. Тэгтэл тэр далаагаас жоохон ч ихсэн тосол аваад үлдэж байгаа л нэг хэлбэр аа. Би өөрөөхөө юм лээ. Би бол сэтгүүлч хүн биш, зохиолч хүн биш. Би зөвхөн л номондортой барилгын инженер л хүн шүү дээ. Яг миний адуучны юм л хөдөөний хүн шүү дээ. Тэгээл чадахыг хэрэнт л хийж байгаа. Тэгээд ингээл талт талт одоо ингээл минийс ингээл гоё. Рели хүн одоо ийм өвсөлийн тухай яриа хийн гэдэг бол зөвхөн надад тийм миний ойлголт нөгөө гадны л юм гэдэг юм ойлгоцсон учраас энэ яри хийж байгаа л надад их юм одоо хангалттай баярлах хэмжээнд шалтгаан болчиход байна л та. Баярлаа. Балын сан үргэлжлээсэ тий. Одоо бид нар ингээд өв соёлоо бас ингээд ирхэмлж байгаа залуучуудын хөрөөлөл олон болж байгаа бидэлт байгаа. Аюу сайхан байна. Одоо л гоё ингээд олоолаа болж байгаа гэдэг санагдаад байгаа. А тиймээ эндээс бид нар нэг
мэдээж л нэг муухарлахгүй шүү дээ. Бид нар ч бас залуу шүү дээ. Бид нар бас л орчин үед өссөн шүү дээ. Орчин үеийг хөлийн залхаслаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол муухарлахгүй. Тэг. Гараа дээлээ хүмүүс морио оно гэж бид хэлж чадахгүй шүү дээ. Хэлж чадахгүй. А тэгшний орон бид нар харин систем дээр анхаарч байна. Тогтолцоон дээр анхаарч байна. Хамтдаа нэлж чад олонний хүчээр те. Хамтын хүчээр энэ сайхан ухааныг авч үлдмээр байна. Тийм тэгэл одоо чүүч аяллалын клуб гээл нэг ресторан ажиллаж үзлээ, морин аялал хийж үзлээ. Монгол улсын аялагч гээд аяллалын клуб хийлээ. Мэдлэг аяллалын клуб гээд хийлээ. Монгол уламжлал аяллалын клуб гэдэг нь ямар ч ал юм юм нэг л. Гэхдээ зүгээр 5 дахь өдөр амралтын өдөр оруулаад 3 өдөр хагийн харнуур руу 3 өдрийн морин аялал хийгээд ирэхэд тэр өөрө тэр чигэл хичээл болдог байхгүй залуучууд одоо манай үеийнхэнд. Тэгээд олон хүмүүс залуучууд яа. Тэгээд яаж юм гэхээр морио үнд сурч морьтойгоо амтхан гэдэг утгаар нь биш замын нөхөр гэдэг утгаар нь харьц сурч морьтойгоо нэг болох хэрэгтэй байхгүй хүмүүс ойлгохгүй л тайг ингээд юм бол тэгэхээр яг холын аянд бүтэн 3 өдөр яваад ирэхээр зайш хүнийг л хостой юм байна гэдэг мэдэрдэг байхгүй тэр өөрөө нэг болох хэрэгтэй за тэгээд би нөгөө манай дүнд гэдэг байхгүй аха манай би ч их олон эмгэгтэй дүүтэй өөрөө төрсэн юм хтэй төв байдг уу нөгөө 10 жил байхад манай их их найзад бүгдийн бүтээт өнөртэй аа тэгээ нөгөө хичээлд яваад ирэхээр цамцны угаагаа тавьж тэнд үтчихдэг хараад атархдаг гэсэн хэрэг юм хтэй төвтэй яасан ч халаасаа тэгээ боддтой тэгээ зөвлөгч юм итгэхгүй би одоо их номын их холон юм хтэй төвнөртэй манай хэд ингэ маш одоо төрснөөс хөрчгүй юм дүүнэр их байдаг гэдэг асууд ха ямар ихтэй хүн тань болох би бол мэддэггүй шүү дээ. Тэгээд тэгдэг байхгүй. Ахаахаа хагийн харуур морин аялд дагаад дагуулад ир гэдэг байхгүй. Аа зөө зөө зөө. Тэгээд тэр яадаг гэхээр хүн тэр чинь яадаг гэхээр бороо орно. Битүү төрчингөөч бороо орж магадгүй. Шинжинж бороо орж магадгүй. Халуун нар гарна. Ялаа, шум уул, морин дээр ядарна, үлсэн, даарна, цангана тий. Тэр бүгдэд тэр эмхтэд тий. Ямар хандлага гаргаж ийн гэдгээс л зүгээр ихний таних процесс байхгүй. Тийм шүү яг үнэн тий. Яг ингээд өсөд ирэхээр уралдах юм байна уу гээд. Бараг амьдрснаас илүү мэдээлэл авчих шиг. Бараг ховэчэж гинэ үү те. Яг эцйн дүндээ ховэчэж гинэ яач. Бодъё л та. 5 жилийн өмнө баг арлан хайлж ирсэн бохон морь айл. Энэ хоёр Франц гэсэн. Хоёр хос. Тэгээд 40 орноор аялаа 41 дэх орно Монгол орно гэж ирсэн гэж байгаа. Тэгээд морин аял хиймээр байна гэж ирж байгаа. Тэбилс хагийн харнуур аялал бол байлгачтай шилдэгэл дээ. Энэ бол гоё аялал биш те. Энэ хөсөөд байх аялал ерөөс биш. Гоё юм биш. Маш хэцүү аялал шүү. Экстрем аялал. Маш хэцүү хүнд аялал. Би бол таны битгий яваасаа гэж бодож юм. Санал болгоно гэж ярьдаг юм баггүй юу? Өгөн бол хүн чинь нөгөө аялалд хүмүүсээ авч явах нь гоё гэж хэлэх хэрэгтэй биз дээ. Би бол эсрэгээр нь ярьдаг. Тэ? Энэ бол ингээд тэгэд нуухан байхгүй л та жишээ нь мэгтэй хүний биений мэрсэн тохиолдолд те морин аял боломжгүй байхгүй юу аа за тэр чинь морин жоох унах боломжгүй зүйл байхгүй аа тэгээд би хэлдэг бүтэн 3 өдөр те энэ чинь нууж агаад ах юм биш л те ингээд эсвэл буруутгах гэж юм биш шүү да зөвөр ойлгоосаа те тэг би хэлдэг байхгүй мэгтэйчүүдэд за тус нэлдэг те болохгүй шүү те гэж хэлдэг тэгээд тэр хоёр Францад би энэ хүн аялал шүү гэсэн чи зүгээр гэдэг байхгүй явсан манай хоёр тэгээд яваад тэр өдөр бүтэ бороо ороод өдөржингөө бороо ороод шүнжин бороо орж байгаа юм. Тэгээд нөгөө гол хаталтай хонгорын гол гэдэг их тийм гүнзгий гол хаталтай морины одоо юм имэйл тохмын захаар ирдэг хөхгүй. Тэгээд гол гарахад нөгөө ачаан дээр чинь нөгөө ачааны морь гэж 4-5 морь туснавдаг. Тэгээд ачаанд ачуулсан байсан нөгөө мишокн төвсгэр нь доор байж таараа ачааны доор байж таараад тэгээд нэвт орсон. Тэгээ майхан нэвт нарцсан. Тэгээд хуцсан нэвт нарцсан. Хойло Францтэй. Тэгээд жижиг майхантай. Тэгээд би зүгээр өгс зүгээр гэдэг хур дараа. Тэгээд мишок авах уу, гуц авах уу зүгээр гэдэг. Тэгээд тэр яасан гэхээр одоо байнга холбоотой байдаг. Аа зөө. Бүх юм нарцсан. Тэгээд хоёулаа яасан гэхээр би бинийхээ дээр гарч 5-5 минутаар дээрээ гарч ингэж шүнийг хөрсөн баг. Па. Ягаа тэгэхээр доор нэг хүн битүү нойт хэсгэр тэм мишокн дэр дээр нэг хүн одоо би энэ дээр нэж байгаа шүү дээ тийм байна. Тэгээ одоо ярьдаг байхгүй. Би тэ 48 орноор аялсан тийм. Тэгээ 41-т нь Монгол байсан. Мэдээгүй Монгол шиг таны аялал шиг ийм үнэтэй турсамж. Би энэ дээр ийм хайртайгаа мэдрэх
тийм боломжтойгоор гарч байгааг хөөцөд авчиад байгаа хөөх. Надраа. Баярлалаа. Тэгээ зүгээр л энэ нөгөө нэг юм. Аялалчаа өөрөө тэгэлээ. Тэрэнд одоо жишээ нь одоо юу гэдгийг манай тэр нэг хоёр эмэгтэй дүүг одоо тий дүүд сайн гэж хага залуу. Яг тэр нөхцөл байдал дээр тэг чадах уугүй юу гэдэг чинь тэгээ шүү дээ. Аялаар шалаа шүү дээ. Хэвээр нэр тэг чадчихвал үнэхээр насны хамтаа бүтээс авах нэг гэнэс тэг. Тий тэгэл тийм нөгөө өв соёлоос гадна нэг юм хүний нөгөө мөн чанар гэдэг нэг юм байдаг шүү дээ. Яг үл санах хавьд тэ. Яах нь уу даарах хавьд яах нь уу гэдэг тэ. Харин тэгэхээр энэ бидний энэ амьдралын хэв маяг нь эрсдэс эрсдэлтэй одоо нойтын ширүүнд хөөтэн халуун маань биднийг өөрөө өнгөлж идэг юм биш үү? Монгол хүнийг монгол хүн болгож идэг юм биш үү? Гэрнээ ламын ямаа тэгдэг аахгүй юу? Цохилж. Орой бүрээд хүн. Тэгээд Яг торгуудууд зовлон үдсэн. Тэгэхээр бориодуудыг яаж үүсгэв гэж. Биднийг яаж үүсгэв гэж. Тэгээд зөө зөө зөө. Тэгдэг юм араас нь. Зовлон үдсэн төмний хойд сухан тайдаг гэж. Тэр нь зөвхөн торгуй бориодын тухай яриаггүй л дээ. Тэр нөгөө хүн юм уу зөвсмөл хатгаж идэх юм уу? Тэр чинь л тэгээ нэг юм тэр аяллаас ч юм уу тийм амьдралын явцаас тийм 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 тэгэл одоо яривал их юм байна л да одоо барилгын инженерээ болоод 8 жил лаад шүллээ тийм үгээр юус их амар биш тийм шүү одоо тэг захаас зарим нэг юм яриад тэгэл чинай цагаа тэгээ бодохгүй машинда 1 жил амьдэрсэн гэж бодож үзгүй тэгээд өвлөр яах вэ? Тэгэл яах вэ? Төлөөл хураага үлдэг байл тэгэл. Тэгэл нүглээ олсон чинь жавха. Ингээ унтчихсэн чинь жавха цонгос өгснө. Цас ингээ орц, цас ингээ ярилгасна цогсно. Халуун савтаа очилтөө хоол. Барьдэрч байгаа хэрэг. Ганж болно. Нөхөр. Найз тэ. Яг энэ нөх юм олон нийтээрээ тахчих биш л тэ. Тэгтээ нээлт болсон зүйл л тэ. Тэгтээ зүгээр амар биш аахгүй юу? Амар биш шин 7 8 жил мэрэгчлээ орхиод энэ нэг юм хүмүүсийн гайхамшигтай хүмүүсийн үгийг үлдээх гэдэг ингээ явна гэдэг амар биш. Яг мэдээж амар юм хорвоо таа наах вэ? Тэгтэл ялчгүй тулц үнэн тий. Тэгвэл кафе винед ороод бүгд гарч илээ тий. Танаас мохон нөр нүртэж. Арахгүй штэ усан дараагүй. Танц тий. Яг энэ бол миний хувийн юм л та тийм. Тэгэхээр юм яг жоохон одоо тэгдэг шүү. Залуу зохиолч мчи зохиолч халыг гэж жоохон зовлон үзье гэдэг шүү дээ. Аа. Хүмүүс нэг юм одоо татчилцсан нэг юм мөлөг болцсон нэг үгтэй шүү бас одоо. Юу гэдэг вэ? Зовлон үзэх тухайн нэг үг байдаг. Аа. Тэгэхээр яг энэ завлан гээд байгаа юм түрүүн одоо таны асуусан дээр тэрэндээ хүн болдго юм биш үү гэж тий ер нь тэгээд завлан үтсэн хүн бол бусдыг өөр дээр орлуулж их боддог би л ав тийм болцсон яг үнэн тэгэл нэрэ бүтэн жил машинда амьдарч яхад ер нь тэгэл хүн яг нэрээ тийм шүү дээ тэгэл бусд маань ч гэсэн юм уу байгаа да тэгээд тэрж явсан залуучуудтайгаа илүү их а ойлгодог те одоо алдаж яваа залуучууд байвал би ч гэсэн яг ингэж хийсэн да гэдэг арай айгүй гой ойрхон хандаж ахын үг хэлдэг чин сэтгэлээсээ ханддаг ойлгоч ёсоо гэсэндээ бас үг хэлдэг те татчил тэгж за боломжтой болоод ирэхэд хэцүү байснаа санаж байгаа ч өөр хүүхдүүдэд сургалтын төлбөр төлж те энэ бол алдчихвал зочно олон бас үзэгч нар маань байгаа хтаа л хүний амьдрал гадна гой харагдж байгаа фэйсбүүк шиг инстаграм шиг биш шүү дээ эцэс ор хоронгүй ойч хаяг гүйж болох тохиол зөндөл өгдөг шин тээ найз нэмэлт ачих гац зургуу тээ найз дээр очиод байх хэцүү тэгээ фун фан гээл тэгэл харин ч бас машинда онох онох машинтай байсан гэдгээр гэг гэгэлгэр харж болох үст тээ харин ч би сайхан байж гэж бодож бодохоор тийм сайхан байж тээ тэг машина хүртэл хүн чинь гэр орон шигээ санд тийм билээ шүү тээ тэгээд юу ч зархай хүсдэг би өнгөрсөн жил нөгөө анх авсан эзнээсээ буцаагаад эзэндээ буцаагаад өгсөн тээ. Аа, заавал нэг 8 жил боллоо та. Тийм гоё машин байдаг те. Тэ нэг юм
зархад хайрын тий тэгээд болдог бол зүгээр хатгалаа л байлж ямаар яаж яхад одоо тэр чинь төмөр ухраас ингээд одоо илгээдэл болно тий тэгэхээр тэр бодолж авсан уянга гэж битээр дэрэгчтэй нөгөө апогийн эс девелопмент компанид би инженер манай агч төслөө төртгч байсан би тэр жардын гэж төсөл ажиллаж байсан юм байна та инженер байна та тэгэхэд тэгчтэй танилцж аваад авчихсан тэгээ буцаагаад өнгөрсөн жил тэгч намайг загнаад машин унахгүй байгаа бо унахгүй 2-3 жил басан гэдэгхгүй байл байл буцаагаад цаагаад авлаа хэд төх юм чи их буцаагаад авсан тэгээ ихч буцаагаад авснаад илүү одоо тийм гоё байсан яг үнэ тэр чинь би бас яг анхныхаа машиныг ингээл маш зарах дурггүй байж байгаа эсвэл үлдгэл заа за над дээр ингэж явахгүй зовж яхаар чаддаг хүн гоё юм. Тэгээ гоё сайн залуу төгсөө. Янз юм болгоод авсан байлээ. Тэр яриад ер нь тийм байна уу? Тэр яг яг зүгээр энэ байхаа амьдрал хавийн мэдээд л гэхээсээ илүүтэйгээр би ч нэг анаа чинь мэдхгүй зүйлээ мэдэж авах гэж байна. Гэтэл миний мэдхгүй амьдралын хэв маяг зөндөө олон залуучуудын мэдхгүй амьдралын хэв маяг тэр мэдхгүй амьдралын гаргасан ухаан, өвдөлийн ухаан заа тэрийгэ хэрэгжүүлээ явж байгаа байдал яг бодтоор хийж байгаа үйлдэл за тэгээд энэ бүхний чинь яг үндэ мэдхгүй маш олон байна. Тэгэхээр надад бол айгүй гоё доороллоо гэж бодож байна. Надаас өстой гоё зүйлийг мэдээч авч урамшлаа. Бүр ингээд одоо бүр өстой үнэхээр том урам орлоо. Тэгээд ерөнхийдөө урагшаага хараад одоо сайхан хөдөлөө явцгаая. Одоо бол санаа битгий зөв олоолоо болж байна. Олоолооч болсоор байна тий. Санаа сэдвүүлээ тэгээд энэ Монгол улсад одоо яг Монгол хүний Монгол соёл, нүдлийн соёл, ахуй соёл энэ том соёлыг за хэтрүүлэн биш. Гэхдээ яг хадгалах юм нь хадгалахаар нь. Гэхдээ инновацч болж модернизацж болох, шинжилж болох зүйлийг нь бас шинжилээд гоё авч авъя. Хэтүүлээ тий. Тэгээ одоо жишээ нь ингээл өвөл айраг угаа сууж гэдэг чинь. Хойл Монгол гэрт байгаа юм шиг гоё мэдрэмж байна. Энэ чинь өөрөө тэгэл нөгөө шинжилгээ инновац гэж яриад байна уу те инновац шинжилгээ ер нь бол нэг хууч нар л иш бос юм да те шинэ бүтээл оновчтой санаа аа зөвтэй иш бос гэж иш бос тий орсод гэж ярьдаг байх тий шинэ бүтээл оновчтой санаа гэж одоо ярьдаг гэсэн юм бэлээ 72 гэдэг тэгэхээр энэ нөгөө юм ингэж би олж байгаа их сайхан байна тэгээд яг нөгөө хөдөөссөн манай аав хийдгийн. Аа. Дуул миний хөөгээд. За. Тэ миний хөө дуулна гээл. Тэ миний хөө дуулахгүй хэн дуулах юм тэр гээд. Тэгээд нөгөө хөөж дуусараагаад дуун жоохон дуртай болсон. Тэ штэ хэдүүлээсэнд намар сайхан дуулсан штэ. Манай базраач реги партин дээр намар бид нар реги гой парти хийсэн байгальд те. Маш баярласан тэр. Тэг яг тэр нэг байгалийн ногоон өнгөнд намар уу өрөөсөө реги үлэрлээх байхгүй улаан ногоон шиг гой осолсон. Тэгээд яг тэнд бид нэг намар реги партигээ байгальд үнэхээр тасархаа үйлчсэн. Бид нар бич орчин үеийн дуунууд бол реги дуунууд бол байж байгаа шүү дээ. Манай базрагийн дуу. Жэнкэн гаярд энэ болж байна. Уртын дуу. Уртын дуу. Тэгээд тэр чинь ингээд тэр байгальд ямар гоё юм. Тэнд ирсэн хүмүүс хин бүгд ингээд ангаагаад гоё сонсож байгаа байхгүй. Оо ямар гоё юм бэ гэлтэй. Тэгвэнээс нэг сайхан гэрийн жаврыг нэг үргэв. Оо ямар гоё юм бэ. Тэр тэгэлтэй. Алтан жаргал ахч орж ирээ дуулаагүй шүү. Дуулаагүй. Дуулаагүй. Үй алтан жаргал дуулаагүй. Би дуулчихъя гэж байна. Цаатар дуулахгүйс. Оо зааж дандаа дуултивч ах. Би ч угаасаа дуунууд энэ дандаа сонсдог чи. Харин ч базрагад бол илүү гоё юм шүү дээ. Найсан дуулаа. Чи тэгээд дундуур нь бас гоё. Орж ирэхгүй юм. Би чи бүршүүц цохоо авчт юм билээ шүү. Аамаар. Аа, фристайл уу? Тий. Тэр яг хаа тэгээд бас гаднаас сурсан нэг урлагийн арга шууд цохоо зүйлхтэй. Тэгтээ яг тэр тэгтээ их гоё юм билээ. Би бол тэгч чадахгүй. Яруу нэгч нар тэгдэж шүү. Бас тэгдэж байсан юм билээ шүү. Өөрөө тэгч чадахгүй болохоор ингээд дуулж байгаа ямар нэгэн дуун дэр ингээд ороод ирэхээр гой хүч нэмээд хөг нэмээд гоё юм лээ. Тий, тэр бас гоё орлог тий. Тий. Тэр яг анаас нэг юм ардын уртын дуунуудыг мартагч байгаа дуунуудыг сэргээж дуулах юмс ингэж мөрөөддөг. Тий, алтан жаргал бас сайхан баяа өрт нөгөө тэнгэрэн сэлэх бас ярьж байсан байхгүй. Хоёр гурван жилийн өмнө. Оо, тэнгэрэн сэлэх тийм сайхан дуу идэх юм билээ шүү. Би бүр хамт дуулах юмсан гэж ярьж байсан. Тэ цаа чи одоо бүр тоглолт хийсэн. Тоглолт хийгээ, тоглолтоо бүр тэгээд сэлэхээр нэрлээд тий. Тийм маш гоё. Тэгээ манай агийн чинь бас торгуудуудын тухай бас нэг гоё дуулсан.
тэрийг бас тавсан. Оо зөө. Тийм учиртай байсан юм биш үү? Тийм учиртай. Тэгээд тоглолтын дээр дааж очиж чадсангүй. Тэгээд яаж нэг таргуудын тухай дуу, бурайд дуу, тэгээд олон үндэсний дуу ингэж хүмүүс өргөж байгаа нь маш гоё. Үнэхээр үнэхээр одоо яг агий болох хэрэгтэй юм байна. Өстө жингэн гүүр гэж байгаад байгаа шүү дээ. Тэгээд одоо миний үеийнхэн, манай дараа үеийнхэн агаар дамжуулж ортын дуундаа хайртай болж ин гэдэгээр хамгийн гоё. Окей. Тэгээд нэг сорж байгаа дуугаа. Тэгээд бүрэн сорсон юм алах нь юу? Тий. За найс. Манай ингээд тавгэр жавар үргэ. Тавгэрийн маань, тавгэрстэй тавгэрийн маань жаврыг үргэж. Нүүдэлчин подкаст юм аа жаврыг үргэ гэнэ. Оо, манай базар сүрэн. Ажлаа. За манай базар сүрэн бол ном зохиолч, инженер, адууч юм аа. Тий. Хөрөн толгойн сүдэр гээд. Хөрөн толгой аа сүдэр хөндө маш их баярлаа. Манай энэ сахийн тав гэр юм аа. Жаврыг үргэлжсэн. Маш их баярлаа. Гур агуудаага ингэж уг нь бол дууч юм биш үү? Тэ? Дууч гэж арай ачаалахгүй байна. Тэ янз янз баярлаа азраада яста. Тэ энэ сахийн үйл ажиллагаа нь үл хэрэгэн ортын дуу шиг сахийн уртуудаа аа үн цэнтэй үргэлжлэх болтугай.
Найзынхан зүгээр бас амтрах дэмжих юм юу байна тэгээд хичээцгээе. Тэгээд бид нар одоо төрүн чиний хэлснээр гүр байхгүй бол жоон оройтох гээд байна. Тэгээд сайхан аригаар дайлсан, сайхан ариг сүгэнсэнд. За энэ хоол ихгүй хамттай юм байна. Тэгээд дуусах чагаа сайхан идэхээс. Тий. Яриан дондороос хэцүү багт. Гэхдээ нэг тийм дотн гой яриа өрнүүлэхэд ариг ус аймаа. Одоо ингэж жоохон халаа байна тий. Байна байна. Энд толгоон өрөд бас айрыг чихгүй юм биш нэ. Намрын айрыг орж байна. Энэ яриаг илүү гоё. Айрыгтай ярих чихгүй юм байна. Тий. Нэг илүү чин сэтгэлээсээ гоё гэдэг тийм. Чи бас дуулах хүртэл нэм нөмөр болж байгаа хэрэг тий. Тий. Хэрвээ айрыг уугаагүй хойлоо ярьсан бол дуулай гэж барыг бодохгүй. Жохон хоорон айр болж магадгүй. Тий. Хоорон айра. Дээрээс нь дуулай гэж бодохгүй юм магадгүй тий. За тэгээд аргаас таваараа уугарээ. За манай нэвтрүүлэг ерөнхийдөө контент оо подкаст маань өндөрлж байгаа. Аа үндсэн нь 3 асуулт байдгийг. За. Зочин болгоноос асууж байгаа. За. Яагаад гэж байгаа гэхээр бид нар энийгээрээ цаашаа 3 эсрэг 3 мэтгэлцэн их гэдэг байгаа. Яг энэ 3 асуултыг юм хийх сэдвэр. Зя. За эхний асуулт маань андашлу ижилсэлүү. Андашл гэдэг буюу дангааршил, ижилсэл буюу даяаршил. Яг оо одоо ижилх тухайг ярьж байна. Тэгэ ондоо гэдэг нь өөр байх тийм. Яг бүгд өөр үнс тийм. Тэгэ бүгд өөр ондоо шүү дээ. Гэтэ 100 жилийн дараа, магадгүй 1000 жилийн дараа монгол хэлээр нэг ч хүн ярихгүй байлчихвал яах вэ гэдэг. Энэ уртын дууг нэг ч хүн дуулахгүй бол яах вэ? Тэгэхээр би бол та андоошх тэгээд ижилсэх. Нэгдүгээр дондошод тэгээд ижилсэх тэ. Тий. Ер нь бол дан андоошно гэдэг бол боломжгүй шүү дээ шүү дээ тэ. Соёл хуваалцах тусмаа баялаг болдог. Америкт нэг Америк хүн морин хуур тоглож илэвэл Америк хүн уртын дуулж илэвэл нэг гайхамшиг. Тий яг. Энэ өөрөө гоё. Хуваалцчихсан. Хуваалцах шүү дээ. Тэгэхгүй манайхан жоохон хувьчлах хандлагатай. Тэр нь жоохон буруу юм уу? Одоо ингээл тийм шүү дээ. Хятадууд одоо тоглож байна. Тэр яг хятадууд л арай өөр санаагаар тоглож байгаа л да. Тэр бол ойлгомжтой тий. А гэхдээ европчууд ингээд тоглоод байна. Сайхан байна тий. Илүү л олон мөнгө төгөлдөрч дэлгэрч байв. Одоо дэлхийд дахин арай хүүхүүх сонсч байна. Тийм шүү дээ тий. Сайхан. Одоо хүү бол одоо бидний бахархал болж шүү дээ одоо. Яалтчгүй бахархал болж шүү дээ. Тэр Монголоор дэлхийд аянаар дуулж байна шүү дээ. Дэлхийн том том одоо ад гэж ярьдаг тийм шүү дээ. Алдартнууд хүүтэй хамт дуулж байна. Монголоор дуулж байна. Дэлхийд аяараа хүүг сонсож байна. Хүү яв. Бид нэр ийм өөр шүү. Ийм өөр нь тест. Үнийг яг монгол хэлээрээ хүргэж байна. А гэхдээ тэр ижилслийн аргыг ашиглаж байна. Хүрээ өвтий. Тэр нь рокыг ашиглаж байна. Рок тийм. Монгол рок тийм. Тэгвэл чин өнөө рок. Тэр нь бол яг нөгөө бид нэр тоншрлаас жоохон гол байх гэж байгаа. Одоо манайх л агу агу гэж юус болохгүй шүү дээ чинь. Юуныг бүр сайн ярих юм бол авах юм байгаа аяхч юм байгаа. Сайн ярих юм бол бид нэр Америк орнд байсан бол бас л одоо энэ монгол соёлыг дэлхийн нээтэр дүгэх гэж л үзгэл байсан баг. Бүгд монголоор ярих хэвээр, бүгд морио өр чаддаг байх хэвээр ч юм уу тэгэх гэж үзгэл байх тийм байгаад гоо тийм. Тэгэхээр одоо жишээ нь манж гэдэг үндэстэн хэдэн зуун жилийн өмнө ямар байв? Манж иршил бид хэдэн зуун жил байв. Өнөөдөр манжир ярьж байгаа юм байна уу? Байхгүй л та. Хэцүүхгүй энэ асуудал те. Тэгэхээр бид нар энэ ер нь энэ өвсөлийн тухай энэ яриаг маш болгоомжтой ярих хэвээр. Маш болгоомжтой харин те. Тий, цэжний банга хараач юм уу? Хамаагүй ярьж ирсэн. Харин тэрнээс болоод их үргэдэг юм шиг байна. Тий, тий. Маш болгоомжтой хандах хэвээр. Одоо манай зарим дүнд таа л надхаа ярил л та. Би зүгээр англиэр сураад би явъя л та гэж байгаа. Тэр чинь яаж их хэрэг чиний зүрхийг маш болгоомжтой хандах хэрэгтэй, маш болгоомжтой. Тийм учраас би өөрөө залуу хүний үед одоо яг мэдхгүй хүний үед, мэдэх гэж байгаа хүний үед бүр мэдхийг ч хүсэхгүй байгаа залуучуудтай бас ерөнхийдөө зориулж подкаста хийж байгаа. Тийм учраас залуучууд ерөнхийдөө бидэрт буруу байхгүй. Гэтэ ингээд энэ маягаараа байгаа тэгвэл бид нар бас болохгүй юм байна. Та нар өөрсдөө ах гэж нар болно, аав ээж нар болно, үе эмээ болно. Тэр үед юу гэх вэ? Юу сургах вэ? Англи хэлийг заах юм уугүй шүү дээ. Англи хэлийг чинь хинч заачна. Тэ? Технологи чинь код гэж заах юм уугүй. Энэ бол хинч заагдах зүйл. Энийг ч заачдахгүй зүйл. Чи сурчих юм бол
ямар гоё тэр нэг миний unicorn дэ unique зүйл болохгүй тий. Одоо бас нэг 5-6 жилийн өмнө бол англи хэлтэй хүмүүс бол давуу тал байлаа шүү дээ. Ажилд орох гээд англи хэлтэй бол давуу талтай гэж давуу тал болно гэж одоо ажлын анкет ярилцсан дэр байдаг тий. Одоо тийм байхгүй шүү дээ. Одоо энэ хэрэглээ тий. Англи хэл бол бас хэл бол өөөсөө бас гүрэл сурч болохгүй гэж байна. Сурах хэрэгтэй бид. Сайн сурах хэрэгтэй тий. Хэл бол гүр юм тий. Би бол хэлийг боловсрал гэхээс илүү боловсралт олгох одоо боловсралт хүргэх гүр гэж би бол. Тий. Одоо тэгээд дэлхийд даяар байгаа нийт мэдээллийн бараг 70% нь англи хэлээр байна да. Тийм бол англи бид нар сурах хэрэгтэй. Гэхдээ монгол хэлний дараагаар сурах хэрэгтэй юм шиг. Эхлээд эхлээсээ хайцмаа. За тэр талаар бас би дараагийн нэг хэдэн зүйлтэйгээ ярилцъя гэж боддог юм. За. Хоёр дахь асуулт бидэнд буддизм хэрэгтэй мүү бөө мөрлөл хэрэгтэй мүү? Аль нь илүү хэрэгтэй? Монгол хүмүүстэй. Хэцүү асуулт байна. Тэгээ угсаал ер нь хэцүү л философийн асуултууд байгаа асуулт тийм үү? Би буддизм судалдаг гэж хэлэхгүй. Сонирхдаг. Тэгээ хүмүүний хүс сонирхол анг өөр. Би бол тэр ингэж хэлж чадахгүй, нэрж чадахгүй. Тийм. Яг уу. Ер нь бол аль алиг нь бид нэр судлах л хэвээр. Харуул ертөнц чи их олон өнгөтэй шүү дээ. Аа. Тийм. Зөвхөн өөрийнхөө өнгөөр хараад байж үрсэн болохгүй ч гэдэг. Аа. Зөвхөн бөө мөргөл, эсвэл буддизм, эсвэл тенгризм, эсвэл исүс гэдэг юм бидэггүй те. Аа. Эсвэл эдгээр аль нэгч байх усгүй эсвэл зөвхөн Монголчууд бол тэнгэр үзэлтэй ард хүмүүс шүү дээ. Аа. Тэнгэр шүү. Язгуур үзэл бол тийм тэнгэр л тийм бид нар бас одоо буддизмыг авч хэрэглээд нутгшуулаад их бодож байгаа шүү дээ. Яг уу. Би ингэж яхан зөв ч юм буруу ч юм хэлэхгүй. Тэгээ манайхан буддизмыг буруу ойлгоцсон. За. Та гавж нэмсэн буугаар ярьж байгаа шүү дээ. Аа. Гар тавиад аварчихгүй маа гэж. Аа. Ном уншаад аварчихгүй. Философтлаас нь харуул бас зүг байна те. А яг хоо нутгшилт бол жоохон буурал нутгшсан байж магадгүй. Тэгээ одоо яг хоо шинэ та жишээ нь нэг хүн тэнгэр болоход те. Ямар нэг юм болоод нам уншиж дээ те. Тэр бордох ч амарс өвчл те. А зүгээр хүмүүсийн нийт хандлага нь нүгэл хийчээд тэр нэг нам уншаалаад цайруулчихна гэж бодож байгааны нөхөрөл. Аа зөө зөө зөө. Тэ буруу хандлага байгаад. Тэ. Уг нь бол тэр чинь тэгээд тэр хүний үйл өөртэй холбоотой асуудал юм шиг байгаа юм л. Тэгээд наас энэ тухай бол гүнзгий бол ярьж чадахгүй. Одоо ямар байсан ч олон нийтэд бас нэг болгоомжтой ярихгүй бас болохгүй. Тэ. Энийний тухай магадгүй одоо нэмжимэд ахайг өөрөөр илүү сайн ярьж өгөх гэж байна. Илүү. Одоо баг хитэн цагийн лекц ярьж чадах юм байна. Тийм одоо илүү та хүмүүсээс илүү илэрэнгүй асуусан. Зохиолч нэмжимэд гэсэн. Тэ. Тэ. А тэр хүн яг гэдэг бол зөчнө. Би бол судалдаггүй, сайн мэдхгүй. Тэгвэл яг хөө бидэнд аль нь нэлээд хэрэгтэй биш. Яг өөрөө чи хувьд өөрт чинь аль нь илүү? Аль нь л би судлахыг өрнөх гэж байна. Гэтэ альгаар нь одоо яг одоо илүү голчилж сүш. Ер нь бол буддийн гүн ухаан бол бас л явж байна. Гайхамшигтай шүү дээ. Тэр Айнстийн гээг бол бүтэн юмсэн шүү дээ. Айнстийн гээг бүтэнсэн. Тэр бадарлах сайхаарч болсон. Тэгээд бүдэр очижсэн нь. Яг бүдэр л очиж байгаа. Зөө. Окей. За. Ерөнхийдөө ойлгосолтонд ариулт авлаа гэж үзлээ. За, нүүдлийн 3 дахь асуулт. Нүүдлийн соёл үлдэх болов уу? Ирээд суурын соёл үлдэх болов уу? Ирээдүйд. Ирээдүйд шүү дээ. Хэлн үлдэх болов. Ямар чанга асуулт уу? Үлдэх вэ гэж асууж байв. Тий, альбаар үлдэх вэ гэж байгаа. Их сонирхол асуулт л таа. Яг гоо ийм байгаа. Одоо би бол нүүдэлчин соёл мэдэж үлдээсэй гэж хүсэж байгаа. Хүсэл бол тийм тийм. Хүсэл бол тийм. Гэхдээ миний хүслээр болох нь үгүй юм гэдэггүй. Үлдээсэй гэж хүсэж байгаа учраас үлдээх тэр ажлыг хийх юмсан гэж хүсэж байгаа. Аа. Тэм учраас тэр хөдөө байгаа малчин залуучуудыг дэмжих юмсан гэж хүсэж байгаа. За бодъё л та хоёлаа. Хөдөө нэг малчин залуу батрынхаа гэрт 3G орсон. Интернет орсон. Үеийнх нь найзууд, залуучууд огтуд гоё газар суугаад инстаграм хийгээ. Тэгээд фейсбук хийгээ. Хор шарын хөдөлгөөд гоё байгаад идэв. Гоё байхыг хүснэ ч гэсэн. Гоёхоо хүснэ. Аа, тэрнгээр тэр залууг муухай амьдэрч ин гэсэн үг биш.
тэр өөрөө хөдөө хатугаа манад харин амдирж байгаа нь өөрөө илүү жаргал. Илүү жаргалтай. Тийм. Тэгэхээр яг эндээс тийшээ өсөж байгаа шүү дээ. Тийм. Тэндээс тийшээ өсөж байгаа. Ер нь л яг зэрэгцээлэл л байгаас л гэж бодож байна. Хотын соёлтойч болоосаа өдлсөн соёлмач байгаас. Гэтэ бид нар олон тийм сайхан тал нутаг байна шүү дээ. Тийм байна. Яг хоо бид нар дөрвөн өмнө би ярианы өмнө нэлээ ярьсан да. Яг монголчуудын нэг авгаах юм байна шүү дээ. Авах гээхийн ухаан. Хэрэгтэйгээ хаян, хэрэггүйгээ авна гэсэн үг шүү дээ. Биш эсрэгээрээ. Хэрэгтэйгээ авна, хэрэггүйгээ хаяна. Би сая юу гэв чөө? Хэрэггүйгээ авна гэсэн. Хэрэггүйгээ хаяад хэрэгтэйгээ авна. Тий. За бас буруугаар зүг ойлгоно. Тэгээ айргиндээ халамцчих юм уу? Зүгээр зүгээр сайхан шүү дээ. Тэгэхээр яаж юм гэхээр яг нүүдэлчин соёл бид нэр амьдрахад за энийг бол төрдөө ингээд тавьж тавьчаа. Энийг бид нэр аваад явах юм шүү гэдэг юм аа бид нэр тодорхойлчмаар байхгүй. Яг үнэ. Яг тийм нэг тодорхойлох зүйл хэрэгтэй тийм. Тодорхойлчмаар. Жишээ нь Монгол одоо жишээ нь би шинэ Монгол сургуульд тийм арчлан алуу сургуульд гэр барихыг заахын тулд таван анта гэр бидээ сургууль руу оруулах чадахгүй шүү дээ. Хаанаас ч ирэх юм тийм. Тэрний тулд энэ наад брэндийн хийсэн энийг цүнхэнд багтахаар жижигхэн гэрээ гэж бэхжил орж байгаа хэрэгтэй. Монгол гэр гэдэг нь ийм их хүрдэлтэй. Ийм ихсгээс бүрднэ. Эхлээд шалаа хийнэ. Ханаа дугуулнаа. Ханаа зөв нар зөв дугуулнаа. Халга тагаа бэхэлнэ. За тэгээ бүслүүр дотор бүслүүр явнаа, тий? Аа үнэ. За тэгээ тоомтойгоо, за тэгээ дээвэр туураа цаваг оо бүрээс тэг гадна бүслүүр тэгээ өрх. Гээ заачна. Гээ заачна. А түнэс гэр бариад оо бүгдийг хөдөө гэртээ яачих боломжгүй дүүнэрэг тий. А тэгэхээр энэ бас бид нар юугаал ашиглах энэ суурын соёлын соёлыг бид нар нүүдлийн соёлынхаа хөгжүүлэлт авч үлдэхтэй ашиглах хэрэгтэй гэж үзэж байна тий. Нүүдлийн соёлынхаа ямыг бид нар аль болох суурын соёлтойгоо хамт аваад явах юмсан л гэж. Тийм байна. Уг нь бол 21 аймагтай хоттой байгаад хоттой байсан ч хангалттай газар нутгтай юм чинь тэр бусад газар нутгтайгаа газар тариалан болон мал аж ахуй ослуулан хэрэглээд явах хангалттай хөгжих боломжтой л гэж хараад байна. Азар ингээд дэлхийн уулын дэйтэй оо газрыг өгдөөсөд үлдээсэн ч бэлийн дэйтэй газар үлдлээч гэхэд ийм том байгаа байхгүй тий. Тэгэхээр тэр болон сайхан зүйлийг ашиглах гоё л байна. Тэгээд асуу сайн нэг гоё зүйлийг ярианаас чи ойлголоо. Аа хүсэл бол нүүдлийн соёл гэж байгаа. Гэтэл нэрээ хүссэнэ хүмүүс биелүүлж болдог. Би тэгвэл хүсэж байгаа бол өөрөө хөдөө байгаа амжих байгаа тий. А зүг зүг санаа ирээдүйд харин тий. Тэр хүмүүс чинь гоё давуу тал нь хүн төрлөختөн чинь хүслээ биелүүлж чаддаг үстэй. Тий. Амтныг бодвол. Тий. Тий. Тэгвэл бас нүүдлийн соёлыг үлдээж болох юм байна тий. Яг энэ малчин хүн байгаа тохиолдолд нүүдлийн соёл байхгүй болох байх. Би үеийн үед малчид байсаар байх байна гэдэг би итгэж байгаа. Байсаар байна бах. Тий. Би бас яг нэг саваагүй асуултны гол нь санаанд жишээлбэл ирээдүйд майдна гэх шиг ч юм уу эсвэл ертөнцийн төсөл мөсөлгөл фантаз каунд байдаг шүү дээ. Тэр шиг олон юмнууд үүсгэхэд ер нь хүмүүс төрлөктэй ямар соёл хэрэгжлэр амьдах бол гэдэг айгүй сонир санагддаг байхгүй. Өчтөр би зохиоч намын чимэл ахтай ярьчаалаа соёлыг загаан бороо гэдэг нэлийн хүмүүс шуурхаад байна. Ямар зохиол бичиж гэж бодож яах гэсэн чинь ах. Фэнтези гинэ. Фантастик тий. Тий. Ирээдүйд бид нөр үхэд ямар нийгэмд амьдрах вэ гэдэг зөвлөлт зохиол бичих хүсэж гэж. Ямар гоё юм бэ те. Татаа тийгээ төсөл чадах уу гэж. Харин дотор байна гэдэг байна. Аа. Одоо яаж юм гэхээр манай найзууд одоо манай үеийнхэн ч бол аав гэж болчлоо шүү дээ. Зарим нь 4 5 хүүхэдтэй, зарим нь те ихэнх нь одоо 2 хүүхэдтэй те. Аав, ээж хүүхдээ яаж хүмүүжүүлэх вэ? Яаж монгол хүн болох вэ? Тэр л хамгийн том асуудал л ч гэдэг. Амар том асуудал санаа зовж эхэлж байгаа байхгүй те. Тэгээ яаж юм гэхээр одоо хамгийн том боловсрол бол хөрөнгө оруулалт бол боловсролын хөрөнгө оруулалт. Хамгийн сайн цэцэрлэг нь хаана байна? Хамгийн сайн сургууль нь хаана вэ? Шааж эхэлж штэ. Өөр хөлттэй өөрөөсөө санаа зовж байгаа. Манай үеийнх юм бол. Тэгээ манай дод үеийнх нь тэгж байгаа. Манай дэд үеийнх нь тэгж байгаа. Аавч тэгж байгаа. Одоо миний аавч гэсэн хөдөө тэгэл өнөөдөр аав маань ханаа дагаал явж байгаа хөрх юм тэгэл миний хүү үеийж байгаа л тэгээ санаа зовж байгаа штэ. Мөнхин штэ Монгол аавч тэр. Тэгээд үргэлжийн мөнхөд үрдээ санаа зовдөг юм Монгол хүмүүсийн нэг юм төрүн ярьсан ондаачлал байгаа хгүй. Өөр юм соёл байгаа. Тэгээ хөл очно гэдэг юм соёл те. Тэгэхээр ирээдүйд
хүүхэд. Жин өнөө хүүхдтэй л үү? Гэ. Одоо хүүхдтэй болдог гэж тий. Хүүхэд нь ямар нийгэмд амьдрах уу гэдэг энэ ахааргүй бодох асуудал юм биз? Тий. Ямар нэгэн үлдэх үү гэдэг нь бас мөр бодох ёстой асуудал. Бодох ёстой асуудал. Бид нэр ямар нэгэн үлдэх гээд байгаа юм. Юу үлдэх гээд байгаа юм тий. Тий. Тэгээ яг хэцүү хүн юм яриул зөндөө шүү дээ. Чи сая ингээ ичээд уудыг үл үгэн болоод явсан баг. Наас нэг жил явсангүй би өвдөд. Наас 6 жил явсан. Тийм тийм байсан. Эхний 2-3 жил бол баярлаж хөөрч тогтолж явдгаас. Сүүлийн 3-4 жил бүр явахаас айдаг болж байгаа. Би юу үцэх бол? Юу харах бол? Тэ? Хүнээ сэтгэл гэх чинь өөрөө ихтэн тэ? Гимтдэг, өвддөг, зовдөг. Тэгтээ ингээ би шиг шалбардаг уу? Хилдэг үү? Тэгээ бидний мэддэг үү? Тэгээ тэр чинь тэгэл гошаг нь л нь бол тэгэл нойргүй шүү дээ. Нойр болцсон. Сүүлийн 3-4 жил. Яа тэгэх хүний сэтгэл гэдэг ихсэн шууд нөлөөж авах гэж. Тэгээ энэ хөрийн орлоор явах юм бол амьдрал бүр ингэ санаа бүр ингэ санаа алтмаар бүр ингэ батрамаар шүү дээ бүр чи сая ингэ захчлаас батрамаар бүр тэг ингэ маш хэцүү байхгүй юм тэгээд аль болох гэрлэгээ тиймийг ярих хэрэгтэй ч гэсэн тэгээд бас бодит юмнаа бид нар харах хэрэгтэй л байна тийм Монгол улсын хувьд бол уг нь бол зүгээр нэг жижигхан олон улсын үндэстэн намсан корпорациудын хувьд ярих юм бол жижигхан корпорацийн юм дэнд хуу амтай багхай. Уг нь бол нэг зүгээр нэг компани системээр аваа авчиж болох зүйл байгаа юм. Гэж хүмүүс ярьдаг. Тэрч бас би бүр үнэн гэж би боддог байхгүй. Тэгэхээр энийг ярих юм бол их олон зүйл болно. Тэгэхээр яг нь бол гэгээлэг сайхан юмыг ярьж байгаа. Ер нь бас нэг гоё өгөөд юм байна шүү дээ. Аль болох гэгээлэг сайн сайхныг харах хэрэгтэй. Мууг ярьж авчирдаг юм аа. Сайн сайхныг ярьж авчирдаг юм аа гэдэг. Тэр энэ өдрийн бас ярилцлагыгаа яг ийм сайхан үгээр өндөрлөе гэж бодож байна. За тэгээд мэдхгүй зүйлээ мэдэж авъя өрөөтэй. Таны мэдхэн подкаст, нүүдэлчин подкаст, номодик подкаст маань өнөөдөр бол маш нэгэн сонирхолтой гоё дугаар хийлээ. Илүү бас гоё түүх сонссон. Энд чинээс маш олон зүйлийг ойлгосон. Юу бол тэр одоо өөрөө ч ярьсан түүхнээс бол маш олон зүйлийг олж авлаа. Баярлаа. Тэгээд өвөг дээдсийн ухаан ямар гоё юм бэ? Тэ? Тэр хүүхдүүдээ гэр бүлийн хүмүүжлийн ухаан юм аа Монгол эрх хүний ухаан дээр довын цан яаж гарч байна. За тэгээд энэ сайхан ухаануудыга үр хооч нь болсон залуучууд бид нэр яаж гой цаашаа авч хадгалах ёстой юм. Одоо гүр болох ёстой юм гэдгийг бас маш сайн одоо сонсч ойлгож авлаа. Мэдхгүй зүйлүүд маань зөндөө гарч ирлээ. Энэ зүйлүүдийг мэдчих явлаа. За тэгээд найздаа маш их баярлалаа. Тэгээд цаашдын өрн бүтээлт нь одоо цохолт нь тэр агуу мундаг хүмүүсийн одоо ухаан ур ухааныг авч үлдгэж байгаа тэр номын жор 10 цуврал бодит ном цуврал номонд амжилт хүсье. Түүний дараах 50 цуврал номонд номын ажилд нь бас амжилт хүсье. Тэгээд хүлээ одоо өнөөдрийн дугаард маань хүрэлцэн ирсэн маш их баярлалаа. Тэгээд зочиндоо хамтрагчийнхаа гарын бэлгийг барья. Ямар гоё. Манай хөхөр брэнд Монголын брэндийн маань үндэсний брэндийн маань одоо айраг байгаа. Айраг зоогийн маань сайхан айргууд байгаа. Тэгээд сайхан айрг уугаарай. Ойлгийн ари өнөөдөр сайхан боллоо. Харин сайхан аригндаа сайхан бас ороод гоё. Айрг маань илүү гоё чимэлээ. Тэгэлээ их гоё байна. Тийм тэгээд өмнө хэлсэн уртын дуу шиг сайхан үржлэх бол тугай. Итгэе шантраарай. Итгэе таслаарай. Тэгнэ. Тийм. Угаас урт хугацаанд явж ээж нь өөрөө үр дүн гардаг хүмүүс ойлгодог дэмждэг болж эхэлнэ. Тэгэхээр үзэж байгаа хүмүүс энийг сонсож байгаа хүмүүс тэгээд буруу зүйл ярьсан бол бас намайг өшөөгөрөө. Зүгээр зүгээр. Би бол тэгж авах аваад авах хаяас тэгээд ухнаар тийм хэрэгс хэрэгтэй юм ярьсан байгаасаа гэж хүсэж байна. Тэгээд бас одоо ийм реги залуу ийм өвсөлийн тухай цаг цаваа гаргаад чи намайг өрөх гэж бол зөндөө ярьсан би их завгүй байла. Тэг үнэхээр арахгүй дээр ирлээ. Тэгээд үнэхээр мундаг одоо араас та тоотой ч ингэж авчирсан дэх баярлалаа. Би өөр ирсэн дэх баяртай байна. Тэг үдэж байгаа хүмүүс манаас цааш нэг хүмүүс бас түгэж өөрөө. Энэ ягаа тэгэхээр нэг хүн хийж байгаа юмыг бид нар хэлж байгаад түгэгээ дэмжиж өгвөл энэ илүү олон хүнд хүрээд энэ хүмүүний хийж байгаа хүрэхж байгаа зорилго биелнэ. Ингээд бид тэрэ сууж байгаа зорилго биелнэ. Энэ олон дэмжиж байгаа хөөрч юм уу те энэ олон байгууллагууд юм бас зорилго биелнэ. Энд чи өөрөө нэг юм ямар нэгэн ашиг олчих гэдэг. Ямар нэг юм биш ингээд дөрж өрхөөрээ нэг хүрэгчий гэдэг юм одоо сайн дурын юм ажил учраас тэг үзэж байгаа хүмүүс бас ойлгоод сайн түгэж дэмжиж өгөөрэй гэж хүсэе. Тэгээс та бас их тийм
Ортуудаан үргэлжлэх юм өрөлдөргийн. Тэгээд хэдэн жилийн дараа бас дахиад нэг өөрсдөд байр магадгүй хөтөө. Яг үнэ. Яриа сууж магадгүй. Дараа дараагийн төслүүд дээр бас хамтарч гоё ажиллая гэж өсөж байна. Ийм сайхан залуучууд олон болтолтгаа. Мэдгүй хэлээ мэдэж авъя. Номадик подкаст базраа мөн орлоо. Маш баярлаа. Камер байгаа ч сүлдэг бүр мартсан. Мартсан. Миний яриа ч илүү гоё л доо. Хэн сайхан сайхан. Мэдгүй зүйлээ мэдэж авъя. Таны мэдхэн Номадик подкаст.